За ингээд 19 цаг боллоо. Бүгдээрээ хэлэлцүүлгээ эхлүүлье. Сайн байцгаана уу? Та бүхний энэ өдрийн амгалан гэрье. За Монголын үндэсний Олимпийн хорооноос зохион байгуулж байгаа. За энэ хүү биеийн тамир спорт, Олимпизм, COVID-19 сэдвтэй цахим цуврал хэлэлцүүлэхийн эхний дугаарт оролцож байгаа та бүхэнд талархал илэрхийлье. За өнөөдрийн цахим хэлэлцүүлэхийн сэдэв бол Монгол улсын биеийн тамир спортын салбарт COVID-19 цар тахлын үзүүлж буй нөлөө ба хэрэгжүүлэх арга хэмжээнүүд гэсэн сэдвийн хүрээнд бол зохион байгуулагдана. За хөтөлбөрийг та бүхэнд товч танилцуулъя. За дараа нь бол 20 цагт нийт хилцүүлгийг бол эхлүүлнэ. Нийт өргөн хүрээнд нь та бүхэн hands raise гэсэн тэрхүү товчийг дараад хэлэлцүүлэхт идэвхтэй оролцоорой. За дараа нь санал дүгнэлтээ хэдүүлээ ярилцаад товчхондоо бол хөтөлбөр маань юм байна. За ингээд Монголын үндэсний Олимпийн хорооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн. За Амарсанаа таны микрофоныг нээе.
За Амарсанаа ахын интернетийн холбогдлолтын асуудал гарсан байна. За ингээд юу яа Амарсанаа ах маань эргээд ороод ирэх бах. За дараагийн хэлэлцүүлэх хөтөлбөрийн дагуу явж бай. За биеийн тамир спорт, олимпизм, COVID-19 сэдвийн хүрээнд аварга биеийн тамир спортын сургуулийн захирал Элбэг багш маань ярилцах болно. За Элбэг багшаа таны микрофоныг нээлээ. За та бүхэнд энэ өдрийн амгалан айлтгая. Дуунагайг сонсогч байгаа гэж бодож байна. Ингээд Монголын үндэсний Олимпын Олимпийн активаас санаачлаад бас энэ болж байгаа нөхцөл байдалд тохируулсан одоо ямар ч байсан үйл ажиллагааг бид нэр зохион байгуулж сургалт дасгалжуулалтын үйл ажиллагаа тасралтгүй явахын зарчмыг бид нар хангах үүднээс ажиллах ёстой гэдэг ийм санал санаачлаг гаргаад анхныхаа ажлыг хийж гад бол их баяртай байгаа. Яг үнэндээ хэлэхэд бол одоо он гарснаас хойш бол яг би зүгээр сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургууль дээр аваад үзэхэд бол манай бидний одоо хэрэгжлийн биеийн тамирчдын сургалт дасгалжуулалтын үйл ажиллагаа бол үндсэндээ ингээд зогсонгүй байдалд ороод хүндрэлд орж байна. Ялангуяа манай энэ 4 сарын 27-нд гарсан сайдын маань тушаалаар бол 2020 оныг дуустал одоо уралдаан тэмцээн, олимпиад, сурагчдын мөн багш нарын дунд зохион байгуулагдах бүхий зүйлийг ингээд хориглолцож байгаа. Ингээд хориглосон энэ үед магадгүй одоо энэ зар тахлын хэмжээ, үргэлжлэх хугацаа маань тэр удаан хугацаанд үргэлжилэх юм цаашдаа ямар байдалд орох юм бэ? Энэ нөхцөл байдал хүнд үед одоо бид яаж ажиллах уу, яах уу гэдэг тал дээр хэлэлцүүлэгт би өөрийнхөө санаа оноогоо хэлж ингэж оролцож байгаамаа. Тэрнээс биш одоо учиргүй одоо гар цаагаад гэсэн зүйл дээр үл нэг тийм бэлдсэн зүйл харах алга байна. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулийн спорт залуудыг бол одоо нээгээгүй тэнд сургалт тасгалжуулалт явуулаагүй учраас бол манай ялангуяа миний ахалж байгаа сургуулийн тамирчин сурагчд маань бол одоо үндсэндээ сургалтын үйл ажиллагаа зогссон. За мэрэгжлийн чиглүүлэгч багш нараас бол цөөн тооны хүүхдүүд л одоо сургалт арга зүйн зөвлөгөө аваад бусд нь бол одоо тэгэл одоо талын нэг тарчихсан тааваар л одоо ингэ явж байна. За одоо нийслэл Улаанбаатар хотод гэхэд бол одоо хэдийгээр хөл хорой тогтоосон сургалтын үйл ажиллагаа өгөхгүй байгаа ч гэсэн гадаагууд мань хүүхдийн тоглоомын талбай бусад тал дээр бол одоо хүүхдүүд 20 цэрийн одоо тэр халдвар хамгааллын дүрмийг үлзэрчсэн ийм байдалтай байна. За ихтэй сургуулиудын хувьд бол үндсэндээ за яг хуу Монгол улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургуулиуд бол арай өндөр түвшинд байх шиг байна. Тэрнээс биш бусад сургуулиуд бол бас онлайнаар холбогдох, дасгал даалгаврын хэмжээг авч бусдад танилцуулах, эргэж мэдэгдэх, эрг холбоо барихын тал дээр бол ялангуяа өнөөдөр өчигдрөөс хойш асуугад бол нэг 30-40% бид нар холбогдож байгаа, гүйцэтгэл муутай байгаа ийм байдалтай. Ерөнхийдөө л нэг тийм нүглийнүүдийг гурилаар хуурж байгаа байдалтай байна. Ийм л нөхцөл байдалтай сургалт явагдаж байна гэж. За зүгээр манай ихэнх нь бас удирдлагуудч байна. Багш нар маань бол бичнээ олон жилийн хугацаанд цахим хичээлийн сантаа болгох тал дээр маш их шаргуу шаардлага тавиад биелэх тал нэлээд тааруу байсан бол багш нарын мэргэжил дэвшлэх институт, нийслэлийн боловсролын газраас хамтраад одоо үндсэндээ за бүх төрлийн хичээл дэрхэд одоо бол 400 гаруй контентууд бэлэн болчихсон, тавигдсан. Одоо ихэд өнөөдрийн хугацаанд 20 цэрийн дэглэмийн 5 сарын 31-нд холбогдвол дахиад 400 гаруй хичээлүүд одоо ингээд тавигдахаар болж байгаа юм байна. Энд бол одоо манай зөвхөн биеийн тамирын чиглэл дээр аваад үзэхэд нийслэлийн хэмжээнд бас нэг 10 гаруй багш нар эндээ бас өөрсдийнхөө боломжийн хүрээнд маш сайхан хичээлүүдийг оруулж олонд түгээж байна. За нөгөө утга нь бас Монголын үндэсний олон нийтийн телевизийн хамт олон дасгалаа дагаад хийцгээгээрээ гээд 67 дугаар суваг дээр өглөө болгон 11 цагаас сургуулийн бага нас дунд нас нь 13 цагаас ахлах нас нь 15 цагаас юм дасгал хөдөлгөөнийг хийж ажлын байрны дасгалуудыг хийж байна. За мөн Монголын гимнастикийн холбооноос эхлээд одоо бас мөн дасгал даалгавруудыг оруулаад өөрөөр хэлбэл энэ COVID-19 гэсэн энэ зар тахлын хүрээнд бас мөн манай спортын салбарын маань бол тодорхой хэмжээнд ажиллаж маш сайхан мэдээллийн баазтай болж байгаагаад нь бол энэ бас нэг олзуурхууштай зүйл байна.
Гэхдээ энэ маань бас харьцангуй хангалтгүй төвшөнд байгаа учраас ялангуяа манай салбарын эрдэмтэн судлаачдын одоо үзэл онол за мөн одоо зөвлөмжид тулгуурласан бас мөн хичээл сургалтын үйл ажиллагаануудыг шууд төлхөө оруулах нь зүйтэй юм болов. Тэрний тулд одоо урамшуулах одоо өөрөөр хэлбэл энийг шууд цааш нь дэлгэрүүлэхийн тулд ямар ч байсан нэг 4 сарын 5 сарын 1 хүртэл орсон энэ тэлээ хичээлүүдийнхээ дунд одоо шалгаруулалт явуулж хамгийн сайн чанар үр дүнтэй зааж байгаа хичээл спортын аль төрөл дээр ямар мэргэжлийн аль сургуулийн багш нар зааж ийн үү энийг нь бас бусдад тайлбарлаж таниулж онлайнаар бусдад цацах гэхгүй бол нийтийн сүлжээний 18 телевиз дээр зэрэг гарч байгаа учраас бид нэр бүх хичээлүүдээ үзэж чадахгүй. Нэгдүгээр ангийн тэр хичээл гоё болж гин үү? Сургуулийн өмнөх боловсролын мэгзэр багшийн тэр хичээл сайн болж гин үү? Тэр волейболын 50 дугаар сургууль байсан одоо шинэ үед байгаа Батхүү багшийн хичээл сайн болж гин үү гэдээ эдгээр бүгдийг үзэж амжихгүй байгаа. Тийм учраас энэ хичээлүүдийг бас бид нар бүгдээрээ үзэж бусдад түгээхийн ажил дээр санал санаачлагтай ажиллавал тэлээ хичээлийн үр дүн чанарыг нэмэгдүүлэхэд боломжтой болов гэж нэгдүгээр санаа. Хоёрдугаарт энэ хөл хорой цэрийн дэглэм маань бол бидэнд бас нэг боломж олгож байгаа юм маань бид ерөөсөө уралдаан тэмцээн рүү л ерөөсөө нисэж буугаад л давхиж ийсэн болохоос биш. Яг одоогийн байдлаараа бас одоо өөрсдийнхөө нөхцөл байдал тулсан за өнөөдөр стандартлах хэмжилж үндэсний төвөөр батлуулсан ямар олон манай спортын төрлүүдийн стандартууд байгаа вэ? Бидний ашиглаж байгаа, хэрэглэл материалууд, сургуулийн хэрэглэлүүд маань тэр стандартын түвшинд хангагдаж байна уу? Заалт талбай хэрэгслийн маань хэмжээ ямар байна уу гэд тийм зүйлүүдтэй харьцуулж хандах цаг зав байгаа учраас бас энэ стандарт хэмжилт үндэсний төвөөр батлуулсан манай биеийн тамирын дээд сургуулиудын олон стандартууд, спортын холбоотуудын олон стандартууд эднэрийг бас тавьж, танилцуулж, ойлгуулж хүртээмжтэй хандах юм бол бас энэ их цаг завыг ашиглаад бид нар өөрсдийнхөө дараагийн уралдаан тэмцээнд орох нөхцөлөө хангахад боломжтой юм болов уу гэсэн бас санал байна. За манай багш нарын мэрэгжил дэвшлэх институт маань бол 4-5 сард бол одоо ингээд бас манай багш нарын мэрэгжил дэвшлэх ажлуудыг одоо бас шатраатайгаа бас ингэж хийж амжиж байгаа нь бол бас цаг үеийг бол одоо зөвхөн оновчтойгоор ашигласан зүйл юм байна гэж үзэж. Би 3 дугаарт нь бол одоо бас та бүхэнд нэг санал болгож энэ хэлэлцүүлэг дээр олон хүмүүс ч дэрвжлэнүүлж манай уулын зориг багшийн хамгийн анхны манай спортын түүхийн цувралууд байдаг. Араас нь манай гонгорын лав сүрэн багш спортын түүхийн төвчөөнийг шинжилсэн. Мөн араас нь одоо уран чимээ багшийн түүхийн төвчөөнүүдийг одоо нийтэд танилцуулж, түүхээр нь аялуулж дараагийн шин түүхийг бичихэд бусдад ямар боломж байгаа юм. Магадгүй энэ түүхийн одоо төвчөөнд орж дурддагдаагүй энэ зүйлүүдийг спортын холбоотуудаараа дамжуул ил гаргаж ингэж бас нэг ерөнхийдөө үйл ажиллагаа зогсон байгаа энэ тохиолдолд эргэж түүх рүүгээ хандсан тэрэн дээрээс суурилж өшөө дараагийнхаа энэ зүйлс дээр илүү амжилт гарах энэ нөхцөлийг үзсэн түүх рүүгээ хандсан үйл явдал байвал ямар вэ гэсэн нэг юм саналыг бол та бүхэндээ энэ хэлэлцүүлэг дээр дэвшүүлж байгаа та хэд манаас саналаа хэлээрэй гэж. За дөрөвдүгээр бид гадаад дотоодын олон YouTube-ийн бичлэгүүдийг үзэж сонирхож одоо дасгал хөдөлгөөн хийж байгаа сайхан байна. Манай улсын хэмжээнд үндсэндээ 60 орчим одоо салбарын докторууд төрөн гарсан байна. Тийм учраас бас үүрцээ ухаж энэ хугацаанд энэ салбарын докторуудынхаа бүтээлүүдийг танилцуулж өөрсдийнхөө сургалт дасгалжуулалтын үйл ажиллагаанд ашиглах энэ боломжийг нь эрэлхийлэн докторийн танилцуулга, судалгааны үйл ажиллагааны танилцуулга гэсэн энэ зүйлсийг энэ цахим хурал хэлэлцүүлгийнхаа тодорхой хэсэгт оруулж цаашид дэлгэрүүлж унших боломж нөхцлүүдийн хайвал ямар вэ гэсэн ийм 4 саналыг та бүхэндээ энэ хэлэлцүүлгийн явцад оруулж байгаа юм. Тэгээд энэ болон одоо салбарын одоогор 35 хүн байх шиг байна. Энэ хүмүүсээс саналууд нэмэгдээ дундаас нь олон санал гарч ирэх болов гэж ингэж бодож байна да. Гомбо. Байна гомбо. Байна. За баярлалаа багшаа. За та бүхэн Элбэг багшийн ярьсан сэдвийн хүрээнд асууж лавлах, тодруулах, санал хүсэлтээ хэлэх бол за доор raise hand гэсэн товч байгаа. Тухайн товчийг
дараад та бүхний микийг бол нээж өгч болох юм аа. За түрүүн ихний Олимпийн хорооны ерөнхий гүйцэтгэх зөвлөлийн гишүүн Амарсанаа ахын сая интернет нь бас гацаад гарцсан байгаа. За Амарсанаа ахын микрофоныг нээ та үргэлжлүүлээд хэлэлцүүлгээ явуулна уу. Байна уу? Байна. За. Сонсож байна уу? Сонсож байна. За. Манай гэрийн интернет сүлж юм уу байгаа юм байлгүй дээ. Нөгөө яг интернет байдаг газар хүүхдүүд байгаа болтол нөгөө рүү орсон ч унаад ах шиг байна. За хүлжил үчье. За тэгээд төрөөнийхээ үргэлжлүүлээд ярив. За энэ COVID-19-тэй холбогдуулаад олон улсын хэмжээний манай Монголын бүх спортын арга хэмжээнүүд бүгдээрээ ингээд зогссон маш хүнд байдалтай байгаа. Тэгэхээр энэ вирус бол үнэхээр одоо юу гэдгийг байгаа бүх хүмүүст ойлгомжтойгоор бол яг энэ террорист шиг л одоо ийм үйл ажиллагаа явуулж байна гэж ингэж харж байна. Маш гайхалтай, маш ухаалаг одоо юу гэж хэлэх юмд мундаг одоо ийм вирус байна. Тэгэхээр энэ вирусыг бол хамтын хүчээр л одоо даван туулах ийм одоо зайлшгүй шаардлага бол тулгарч байна. Манай спортын салбарын хувьд бол одоо бүх том одоо мэрэгжлийн бос бүх том одоо лигүүд, спортын арга хэмжээнүүд манай Олимпийн наадам хүртэл одоо зогссон гэхлээр би бол өөрөө хувийнхээ хувьд бол одоо нэгэн талын бодит байдал болохоор бол яалтч байхгүй итгэж байна. Түүнээс биш одоо энийг бол надаа миний хувьд нэг үлгэр юм шиг л одоо боломжгүй зүйлсгэл ингээд санагдаад ингээд байж байгаа. Тэгээ энэтэй холбогдуулаад COVID-19 Олимпийн хөдөлгөөнтэй холбогдуулаад би та бүгдэд яхаа өнөөдөр бол мэдээж юу гарах арга зам шийдэл янзын одоо юмнуудыг бол ярьж хэлж бол дүгнэж чадахгүй. Том мэрэгчлэлтэн мундаг хүмүүс бол энэ олон улсын хэмжээний мэрэгчлэлтнүүд бол бүгдээрээ гарч юмнуудыг бол хайж байгаа. Гэхдээ энэ байдал бол тодорхой бус одоо гарах шийдвэр хүртэл бол одоо тодорхой бус маш хүндрэлтэй одоо өдөртөл одоо засгийн газрууд спортын удирдах байгууллагууд бол нөхцөл байдалд тааруулаад энэ вирусын дэлгэрэлттэй холбогдуулаад хил зэрэг тархалттай холбогдуулаад ингээд шийдвэр юмнуудаа гаргаад бол ингээд явж байгаа. Тэгэхээр тэднүүстэй адилхан одоо шийдвэр гаргаад ингээд бол хараахан боломжгүй гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ Олимпийн хөдөлгөөнтэй холбогдуулаад энэ вирус маань Олимпийн хөдөлгөөнд хэрхэн нөлөөлж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо бид нэр яг энэ түүхийн одоо гэрч болж манай үеийнхэн бид бүгд бол байж байна. Тэгэхээр энэ бол Олимпийн хөдөлгөөнд бол маш хараар бичигдэх ийм одоо түүхэн үйл явдлын гэрч болж бол бид бүгд бол байж байна. За тэгэхээр энэ Олимпийн хөдөлгөөн гэдэг энэ зүйл маань бол бүгдээрээ мэдж байгаа. Олимпийн хөдөлгөөн бол Олимпийн хөдөлгөөн маань үндсэндээ одоо хувь хүнийг тийм ээ бие бялдар оюун санааг энэ бол өв төвшиг хөгжүүлээд эцсийн бүлэгтээ хувь хүнийг бол ад жаргалтай байлгах дэлхийд дахинд бол инх тайвныг бол тогтоох ийм эрхэм зорилготой ийм байдаг. Тэгээд Олимпийн хөдөлгөөний гол үндсэн бүрэлдэхүүн Олимпийн хөдөлгөөн маань үндсэн бол 3 бүрэлдэхүүн хэсэгтэй. За гол нь бол олон улсын Олимпийн хороо, за үндэсний одоо Олимпийн хороодууд, олон улсын спортын холбоодууд гэсэн энэ 3 үндсэн бүрэлдэхүүн хэсэгтэй байдаг. За энэ гурваараа бол дамжуулаад Олимпийн хөдөлгөөн маань улс орон үндэсэг болон бүрт бол ингэж хурж хэрэгждэг ийм учиртай. За тэгээ манай Олимпийн хөдөлгөөний одоо хамгийн оргил одоо арга хэмжээ бол сая бидний хүсэн хүлээж байсан Олимпийн наадам бол байдаг. 4 жил тутам зохион байгуулагддаг. Тэгэхээр энэ Олимпийн наадам маань бол одоо манай энэ Олимпийн хөдөлгөөний гол оргил үйл ажиллагаа. За энэ үйл явдал маань одоо түүхэндээ бол одоо 3 удаа одоо аль бие усаар цуцлагдаж, за нэг удаа бол тодорхой хэмжээгээр бол үйл ажиллагаа нь бол зогссон ийм байдаг. Тэгэхээр энэ 3 одоо ингээд дөрөвдөх нь бол аль бие усаар сунгагдж байгаа нь бол одоо бид бүгд гэрч болоод ингээд 2020 биш 2021-ийг хүлээх ийм нөхцөл байдалтай бол болж байна. Тэгэхээр би бол та бүгдэд бол энэ 3 одоо яг цуцлагдсан Олимпийн наадам, за дээрээс нэг удаа одоо 36 цагаар хойшлогдсон энэ Олимпийн наадмын одоо талаар товчхон мэдээлэл өгье гэж бол ингэж бодож байна. Тэгэхээр хамгийн анхны одоо манай Олимп одоо цуцлагдсан бол дэлхийн 1-р дай буюу 1916 оны Олимп бол Берлин хотод бол болох байсан. Гэсэн хэдий ч бол энэ Австри-Унгарын одоо хаан засаглалын одоо хатан хааныг амийн хүнөөсөнтэй холбогдуулаад одоо дэгдсэн энэ дэлхийн 1-р дайтай холбогдоод Германд болох байсан 1916 онд болох байсан Олимпийн 6 дахь наадам бол аль бие усаар бол бүр цуцлагдсан. За тэгээ 2020 онд бол 7 дахь наадам нь Бельгийн Антверпен хотод бол ингээд үргэлжлээд бол ингээд явсан
байдаг. За анхных нь бол ингээд дэлхийн 1-р дайнтай холбогдож цуцлагдсан. За дараагийнх нь бол 1940 он байгаа. За 1940 оны Олимпийн наадам, зуны Олимпийн наадам бол Токиод. За өвлийн Олимпийн наадам бол Японы мөн Саппоро хотод бол зохион байгуулагдахаар бол шийдвэрлэгдсэн байсан. За энэ Олимпийн наадам Токиод болсон, Токиод болох Олимпийн наадам 40 оны 2020 оны Токиод болох Олимпийн наадам бол хоёулаа одоо юу гэдгийг байгаа маш их юм өвөрмөц байдлаар бол хоорондоо холбогдсон юм байдаг. За энэ юу гэхээр 1940 оны Токиогийн Олимпийн наадмыг одоо авах эрхийн төлөө, сонгон шалгаруулалтын төлөө одоо юунд бол Японы тэр үед бол Японд 1920-ад оны сүүлээр бол аимшигтай газар хөдлөлт бол болсон байдаг. Тэгээ газар хөдлөлттэй холбогдуулаад олон улсын Олимпийн хороо за тэгээд 1936 онд болсон одоо олон улсын Олимпийн хорооны чуулганаараа за тэгээд Токио 1940 онд болох Олимпийн наадмыг одоо аль улсад өгөх вэ гэсэн юм санал явсан. За энэ дээр бол 36 оны тэр олон улсын Олимпийн хорооны чуулган дээр Японы жудо бүхий одооны Японы одоо жудо бүхий үндэслэгч Кано за Японы одоо олон улсын Олимпийн хорооны анхны гишүүн энэ Кано гэдэг энэ хүн тэргүүдээ энэ Японы төлөөлөгч 36 онд одоо тэр олон улсын Олимпийн хорооны чуулганд очиод хүсэлтээ тавиад за тэгээд энэ олон улсын Олимпийн хорооны гишүүд бол энэ гамшигыг даван туулах энэ боломжийг олгох үүднээс газар хөдлөлтийн гамшигыг бол даван туулах боломж олгох үүднээс Японд 1940 оны Олимпийг бол өгсөн байдаг. За өвлийн Олимпийн бол Саппород бас зохион байгуулахаар бол өгсөн байдаг. За гисэн хэдийч одоо энэ дөнгөж эрхээ авчаад үйл ажиллагаа явах гээд ингэж идэл 1937 онд бол хятад Японы дайн бол дэгдсэн. За энэтэй уялдаад юунууд Японы Олимпийн хороо олон улсын Олимпийн хороонд хүсэлтээ тавиад ингээд Японд болох Олимпийг бол цуцлаад за эрхийг нь бол аль бие усаар олон улсын Олимпийн хороо бол Хэлсингид бол шилжүүлсэн юм байдаг. За гисэн хэдийч Хэлсингид шилжүүлсэн боловч 1939 онд бол дэлхийн 2-р дайн бол дэгдээд ингээ 1940 оны Олимп бол аль бие усаар бол цуцлагдсан ийм түүхтэй. За гэтэл одоо 2020 оны Олимп бол авсан эрх нь бол бас яг адилхан өөрөөр хэлбэл маш их ойролцоо ийм түүхтэй. 2020 оны Олимпийн дэлхийн Олимпийн одоо 32 дахь Олимпийн наадмыг бол 2013 онд олон улсын Олимпийн хорооны чуулганаар за 25-г санаж байгаа 2011 онд бол Японд аимшигт цунами бол болсон. За энэ цунамигаар бол Япон улс бол нэлээд их сүрэл, нэлээд гамшиг хохирлыг бол амссан. За энэ амсал одоо бас энэ хохирлыг бол даван туулах буцаагаад Японы эдийн засгийг сэргээх зорилгоор олон улсын Олимпийн хороо бол 2013 онд болсон хурлаараа чуулганаараа 2020 оны Олимпийн эрхийг бол бас ингээд Японд бол өгсөн байдаг. За гисэн хэдийч бол энэ COVID-19-тэй холбогдоод одоо энэ юу маань ингээд хойшлоод ингээд бол явж байна. За ингээд 1940 онд бол Токиод болох байсан зуны Олимп өвлийн Саппород болох байсан Олимпиуд бол хоёулаа ингээд дэлхийн 2-р дайнтай холбогдож цуцлагдсан. За үүний ард дээр 1944 онд бол бас Олимпийн наадам Английн Лондон хотод бол болох ийм одоо хуваар бол гарсан байсан. Энэ хуваар бол 1939 оны 6 сард бол олон улсын Олимпийн хорооны чуулганаар батлагдаад болох байсан хэдий ч 1939 оных нь 9 сард бол Германы нацистууд Польш руу цөмөрж орсноор дэлхийн 2-р дайн аль бие усаар бол эхлэж ингээ 1944 оны одоо Лондонд болох байсан Олимпийн наадам бас ингээд аль бие усаар бол ингээд цуцлагдсан ийм бол түүхтэй байдаг юм байлээ. За тэгээд ингээд үндсэндээ 1940-1944 оны Олимпийн наадмууд бол дэлхийн 2-р дайнтай одоо хамааралтайгаар ингэж аль бие усаар бол цуцлагдчихсэн болол за хамгийн сүүлийнх нь бол 1972 онд зуны 20-р Олимпийн наадам Холбооны бүгд найрамдах Герман улсын Мюнхен хотод бол болсон. За энэ Мюнхенд болсон Олимпийн наадмаар бол Олимпийн тосгонд найрлж байсан Израилийн багийн одоо байрлал одоо Палестины одоо террористүүд тийм ээ халдлага хийгээд за тэнд байсан одоо юунуудыг Израилийн одоо 11 баг тамирчдыг бол ингээ барьцаанд аваад ийм үйл ажиллагаа бол явсан. За үүнийг бол чөлөөлөх суллахад одоо энэ Германы тусгаагийнхаа хүмүүс бол маш эрчимтэй сайн ажиллаж ингээ суллсан. За үүний үр дүнд яах вэ гэхээр 11 Израилийн тамирчин дасгалжуулагч одоо шүүгч зэргийн хүмүүс дээрэс нь нэг цагтаа баруун Германы нэг цагтаа бол алагдаж ингээ маш том хохирол амсч энэ Олимпийн наадам бол явж явах үед ийм болсон.
За ингээ 36 энэ үед бол ингээ 36 цагаар Олимпийн наадам бол төр зогссон ийм түүхтэй. За ингээ дуусаад тэр баримтлагдсан одоо барьцаанд байсан хүмүүсийн бүгдийг суллаад за үүний дараа бол маргааш нь албан ёсоор бол 80-аад мянган хүн оролцсон энэ Олимпийн наадмаар 80-аад мянган хүн оролцсон ийм арга хэмжээ бол болоод гашууд илэрхийлсэн ийм арга хэмжээ болсон. За үүн дээр бол олон улсын Олимпийн хорооны ерөнхийлөгч бол за Олимпийн наадам бол энэ террорист халдлага болон энэ аливаа халдлаганд бол ингээд зогсохгүй. Олимпийн наадам бол явдгаар явна. Бид бол ив нэгдэлтэй Олимпийн наадам бол ив нэгдэл найрамдлал илэрхийл байдаг гэдгийг бол илэрхийлж Олимпийн наадыг цаашаа үргэлжлүүлж явуулж МҮОХ-ны Олимпийн наадмыг бол дуусгасан ийм түүхтэй байдаг. За ингээд одоо хамгийн одоо сүүлийнх нь буюу одоо энэ 2020 оны Олимпийн наадам бол энэ COVID-19 гэдэг энэ коронавирустай холбогдлолтойгоор Олимпийн наадам маань одоо хойш сунгаглаа. Гэхдээ зөвхөн би өөрөө хувь хүнийхээ хувьд бол Олимпийн наадам өөрөө Токиод одоо бас Токио хот өөрөө сонгогдож Токио хот зохион байгуул Япон улсын зохион байгуулалт болсон нь нэг бодлын бол аз байлаа гэж ингэж үзэж байгаа. Ягаад гэхээр Япон улс бол өөрөө өндөр зохион байгуулалттай эдийн засаг хүчтэй асар сахилга баттай ийм арт түмэн ийм улс байдаг. За энэ утгаараа энэ Олимпийн наадам бол яг 2020 он зохион байгуулагдах байсан яг энэ хичээрээ 2021 онд бол ямар ч асуудалгүй зохион байгуулагдах байх гэж ингэж бодож байгаа. Хэрвээ өөр улсад хэрвээ зохион байгуулагдах байсан бол магадгүй Олимпийн наадам бол хойш сунгагдахгүй шууд цуцлагдах байх ийм эрсдэлт бол өндөр байсан. Учир нь юу гэхээр мэдээд эдийн засагтай холбогдлолтой бүтэн жилийн Олимпийн тосхон дээрээс нь энэ Олимпийг одоо гол ивент итгэгчид байгаа хэвлэл мэдээллийн хэрэгсүүд байгаа олон зүйл бол бүтэн жилээр одоо ингэ зарцагдах боломжгүй маш хүндрэлтэй болохоор одоо Олимпийн наадам бол шууд цуцлагдаад 2024 оны одоо Парисын Олимпийн наадмыг хүлээх ийм хүнд нөхцөл байдал үүсэх бас боломжтой байсан болов уу гэж би бол ингэж харж байгаа. Гэвч Японд бол болж байгаа болохоор эдийн засаг сайтай ийм мундаг улс болохоор Олимпийн наадам бол 21 онд бол болох байхаа гэж ингэж бодож байна. За тэгээд мэдээж энэ хэний ч таахгүй тааваршгүй энэ коронавирус гэдэг энэ айхтар зүйл бол ингээд Олимпийн хөдөлгөөнийг бол зарцааж байна. Олимпийн хөдөлгөөн төдийгүй маш олон дэлхийн том бусад салбарын арга хэмжээнүүд бүгд бол зарцсан ийм байдалтай бол байна. За гэхдээ гисэн хэдий ч одоо бол бас тодорхой хэмжээгээр зарим эерэг одоо юмнууд бол ажиглагдаж эхэлсэн. Жишээлх юм бол одоо спортын мэрэгжлийн одоо UFC гэдэг одоо тулааны спортын маш том тэмцээн албан ёсоор 5 сарын 10-нд бол Америкийн Флорида мужид бол явагдахаар бол ингээ зар нь бол гарчлаа. За дээрээс нь бол хамгийн анхны одоо энэ том тэмцээний арга хэмжээний том зар бол гарчлаа. За дээрээс нь бол энэ юуны Берлин Германы Бундслиг 5 сарын 9-нд бас албан ёсоор эхлэх бол ийм боломжтой гэдгийг бол албан ёсоор зарлалаа. Италийн хөлбөмбөгийн бас Serie A бол бас адилхан эхлэхэд бол бэлэн гэх мэтийн одоо спортын арга хэмжээнүүд бол тодорхой хэмжээгээр ингээд эхлээд ингээд нааштай явах ийм дүр зураг бол ажиглагдаж байна. За тэгээд Монголын спортын хөдөлгөөн, Монголын спортын салбарын тухайд бол үнэхээр маш хүнд байдалд орсон, зарцсан ийм байдалтай байж байгаа. Зөвхөн миний хувьд бол одоо юу гэж бодож байгаа гэхээр нэг нь л одоо энэ спортын манай зүтгэлтнүүд уулзаад учирж байна, багш сургууль хүмүүс уулзаад учирж байна. Тэгэхээр миний зүгээр санал бол спортын одоо энэ мэдээж нийтийн эрүүл мэнд чухал. Гэхдээ зөндөө олон одоо юунуудыг салбаруудын үйл ажиллагааг эхлээд нээгээд ингээд явж байгаа саун, бассейн, одоо гуан зэрэгцэн, цайны газар, пабууд бүгдээр үйл ажиллагаа хэвийн яваад байхад энэ спорт клубүүдийн үйл ажиллагааг одоо эхлүүлэх ийм шаардлагыг бол манай спортын салбарынхан төрийн бус байгууллагын салбарынхан бол бүгдээрээ энэ улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комиссийн эрх бүхий байгууллагуудад нь бол нэг дуу хоолойгоор хүргэх хэрэгтэй гэж санагдж байгаа. Тэгэхээр энэ спорт яг бүх спортын бүх клубүүд үйл ажиллагаа эхэлдэг юм гэхэд ядаж эхний ээлжинд контактны биш одоо ийм спортын төрлүүд одоо бадминтон байна, ширээний теннис байна, газрын теннис байна гэх мэтийн хоолоос харьцдаг энэ спортын төрлүүдээс үйл ажиллагаагаа эхлээд ямар нэгэн байдлаар хөдөлгөөн эхлэх хэрэгтэй. Энэ шаардлагыг бол бид одоо дээшээ холбогд байгууллагууд хөрвүүлвэл зүгээр юм болов гэсэн ийм бол бодолтой бол байгаа. Тэгээ энэ бие идэвхтэй хөдөлгөөн спортоор хичээлээд ингэж явах юм бол харахлаа өөрөө сайжраад тэгээ энэ вирусны эсрэг ч гэсэн нэлээд юм болов гэж ингэж бодож байгаа. Тэгээд мэдээж түрүү ИЛТГЭГЧ багш бол хэлж байна. Энэ зурагтаар 67 дугаар суугаар бол биеийн тамирын зөндөө олон басгад хөдөлгөөн юмнууд зааж байгаа. Энийг бол
явж байгааг энэ одоо сошиал медиагийн хүмүүс хүүхд багчуудад бол маш сайн хүргэх тэрний оролцоо юуг нь бол маш сайн одоо нэмэгдүүлэх нь зөв болов гэсэн иймэрхүү бодолтой бол байна. За тэгээ эцэст нь бол мэдээж дараагийн хэлэлцүүлэг дээр олон улсын олимпийн хорооноос энэ COVID-19-тэй холбогдлолтой олимпийн наадам холбогдсонд хойшлсонтой холбогдуулаад тодорхой хэмжээний бас төсөл юмнуудыг бол хэрэгжүүлж байгаа, хэрэгжүүлэх санал бол юмнууд бол гарсан байж байгаа. Үндэсний олимпийн олон улсын олимпийн хорооноос үндэсний олимпийн хороодууд за дээрэс нь энэ тамирчид тийм ээ энэ тамирчдад дэмжлэг үзүүлэх олимпийн хороодуудад дэмжлэг үзүүлэх гэх мэтийн олон төсөл арга хэмжээнүүд бол яригдж хилцэгдээд ингээд эхнээсээ үйл ажиллагаа эхэлж байгаа. Энэ талаар бас ярилцъя, хэлэлцүүлэе гэж ингэж бодож байна. За тэгээд мэдээж энэ олимпийн наадам хойшлсон нь бол мэдээж ихэнх хүмүүс буюу ихэнхт нь 70%, 70-80% нь бол мэдээж маш харамсалтайгаар ингэж тусч байгааг байх гэж бодож байгаа. За мэдээ 10-20% нь бол бас эергээр ашигтайгаар тусч байгаа байх гэж бодож байгаа. За эерэг ашигтайгаар гэдэг нь бол мэдээж тамирчин хүн тийм ээ. Тамирчин хүн бол формо 4 жил бол олимпийн наадамд бол сойдог. За ингээд яг олимпийн наадамд сойгоод яг өндөр дээрээ хурж ирж байхад олимпийн наадам хойшлдог. За ингэнгууд мэдээж ялангуяа энэ ахмад настай одоо зодог тайлхаж байгаа тамирчдын тухайд бол энэ олимпийн наадам хойшлсон маш хортойгоор одоо тусч байгаа. Залуу тамирчдын тухайд олимпийн наадам эрхээ авцсан. Гэхдээ яг одоо бэлтгэлжилт нь илүү сайн ороогүй, туршлага нь хараагүй дутуу байгаа ийм тамирчдын тухайд бол энэ олимпийн наадам хойшлсон бас эергээр илүү одоо амжилт гаргах магадлал юмуд нь бол нэмэгдэх ийм бас боломжийг олгож байгаа болов гэж ингэж бол харж байгаа. Тэгэхээр энэ COVID-19 бол сайн муу хоёр талаар бүгдээрэнд нь тусч байгаа хаа гэж ингэж бодож байна. За баярлалаа гомбо. За баярлалаа Амарсанаа. За Олимпийн түүхэндх түүхэн мэдээллүүд болон за өнөө үед COVID-19 цар тахлын үед Олимпийн хөдөлгөөн ямар чиг хандлагатай байна. За чухал мэдээллүүдийг хүргэсэн Амарсанаахтад дахин талхаснаа илэрхийлье. За ингээд та бүхэн санал асуулт байвал raise hand гэсэн товчийг дараа санал асуултаа хөргүүлж болно. За одоогор бол за энэ iPhone гэсэн холбогдлолтоос гараа өргөсөн байна. Гэхдээ таны микрофон чинь холбогдоогүй шүү. Микрофоноо та холбоорой гэж зөвлөё. За өөр санал асуух саналаа хэлэх хүн байхгүй бол дараагийн сэдв рүүгээ орцгоё. За дараагийн сэдв бол за анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн багш, за философи ухааны доктор, дэд профессор Буяндэлгэр багш маань за та бүхэнд өнөө одоо COVID-19 цар тахлын үед одоо сурагчдын хүмүүжил болон төлөвшөл байдал одоо ямар байна, ямар саналууд байна гэсэн хэлэлцүүлгийг бол явуулах нь байна. За Буяндэлгэр багшийн микрофоныг нэй. За байцгаана уу? Сонсогдож байна уу? Сонсогдож байна багшаа. За би нэг өөрийнхөө ярих товчхон санаагаа за энэ их судалгаа мэдээлэл жанртай юм биш үү? Яг ажиглалтанд дуудсан. За өмнө маань ч одоо хоёр хэлэлцүүлэгтэр төгчд маань бас их одоо сайхан самдууд гаргачлаа. Би тэгээд энэ нэг товч сурагчдын одоо хүмүүжин төлөвшөлтөөр нь юу нөлөөлөж байж болох вэ гэдэг дээр нэг цөөхөн зүйл ярья. За тэгэхээр энэ гаргаж байгаа юм харуулж байгаа байна. Харагч байна. За тэгэхээр би шууд яриад явчих. За тэгэхээр энэ их муу харагдах юм дээ. За тэгэхээр бид бол одоо бас нэг 90 хоногийн турш одоо яг Монголд бол одоо энэ хөлөөрөө барыг тавигдаад ингээ явж шүү дээ. Тэгэхээр ер нь бол одоо өнөө өдрийн хүртэл яг дотооддоо халдвар тархаагаагүй байгаа учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол Монгол тэргүүтээ одоо цөөн хэдэн орныг бол одоо энэ деважин гэж одоо нэрлэж байгаа юм тал байна. Тэгэхээр яг хөө хэдийгээр ингэж деважин гэж нэрлэж байгаа сайн тал байгаа боловч ер нь одоо эрүүл байх гэдэг асуудлыг ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо зөвхөн өвчнгүй байх гэдэггүй юм. Бие ялтрын эрүү одоо сэтгэл зүйн нийгмийн одоо сайн сайхан таатай байдалтай холбож авч үздэг. Яг энэ үүднээс нь авч үзэх юм бол ерөөсөө
ганц Монгол төдийгүй дэлхийн нийтээрээ одоо яг тийм одоо эрүүл бас одоо шиж байна шүү дээ. Тэгэхээр ер нь одоогоор хараад байхад бол яг Монголд хууль хорой тогтоосноос хойш бол яг энэ одоо хүүхдүүд сурагчдын одоо амьдрал үйл ажиллагаанд ер нь одоо энэ COVID-19-ийн одоо хууль хорой хэрхэн нөлөөлж байна гэдэг талаар бол судалгаа хийгдсэн зүйл бол одоогоор нийтэд бол хүрээгүй байж байна. Зүгээр олон улсын сэтгүүлүүдэд бол яг биеийн тамир спорт гэдэг талаасаа биш ч гэсэн нийгэм сэтгэл зүйн үүднээс зан үеийн одоо судалгаанууд бол одоо хэвлүүлж эхэлсэн байгаамаа. За тэгээд тэр судалгаанууд дээрээс болоод яг одоо Монголд байгаа бодит үйл явдлыг ерөнхийд нэг ингээд багцлж харах юм бол нэг юм эерэг сөрөг хоёр талаас нь бас нэгтгэн дүгнэж болохоор харагдав. Ер нь бол одоо энэ олон улсын судлаачдын дүгнэлт бол энэ COVID-19-ийн тархалт бол дэлхийд ямар ч байсан 11 сарын сүүлд хүртэл бол одоо бүрмөсөн устдахгүй байх юм гэдэг одоо энэ дүгнэлт хийж ш. Тэгэхээр энэ бол ямар ч байсан 20 оныг бараг дуустал одоо энэ нөхцөл байдал үргэлжлэж болзошгүй гэж ингэж харж байгаа юм. Тэгэхээр энэ ч бол одоо бид нэр сөрөг талаас нь гэх юм бол яг сурагчдын хувьд бол одоо хичээл номд явахаа байсан. Яг энэтэй холбоотойгоор бол юуны төрөнд бол одоо хөдөлгөөний төсөлтэй холбоотой асуудал гарч ирж байна. Тэгэхээр энэ бол одоо одоогийн байдлаар 90 хоног хууль хорой тогтчихсон байж байгаа. За үүнээс цааш ямар ч байсан ахаад 30 хоногоор сонхон одоо тавлцсан байж байна. Ингээд энэс цааш хичнээн хоног сонхыг бол бид бас яг тааж мэдчихгүй байж байна. Тэгэхээр яг энэний эерэг тал нь юу байгаа юм бэ гэхдээ зэрэг нэг талаас нь бол хөдөлгөөний төсөлтэй байгаа ч гэсэн харин хүүхдүүд бол хөдөлгөөнийг одоо хүсэмжилдэг ийм сэтгэл үзэл санаа бол одоо хүүхдэд төлөвшөж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг талаас сөрөг талаа бас одоо нөхгүй тийм зүйл байна. Тэгэхээр хөдөлгөөн багтаа байх гэдэг чинь тэр нь ямар хэцүү байдаг юм бэ гэдгийг бол хүүхдүүд өөрийн биеэр мэдчихэж байгаа учраас энэ бол одоо бид энийг хууль хоройны дараа нөхцөлд одоо энийг яаж зөв тийшин задан чиглүүлж авч явах вэ гэдгийг бол одоо тооцоход бас их нэмэртэй байж болно гэж үзэж байгаа. За хоёр дахь одоо их үндсэн асуудал нь бол одоо сурагчдын донд бол одоо дэлгэцийн хамааралтай одоо нэг дэлгэцийн донтолт гэж зарим одоо их хүндлэг шатнд нь одоо гэж ярьж штэ. Ер нь тэгээ 3 сарын дундаас эхлээд бол нэг ялангуяа одоо сурагчдын донд одоо энэ дэлгэцтэй хамааралтай одоо маш их сэтгэл зүйн өөрчлөлтүүд гарч байна гэдэг юм статистик бол бүртгэгдсэн байдаг. Тэгэхээр энэ болохоор юутай бас хамааралтай байж байна. Тэгэхээр нөгөө өмнө бол ердийн нөхцөл хичээл сургалтандаа явчихад буцаад одоо яг чөлөө цагаараа дээр одоо дэлгэцийг харддаг байсан, гар утсаар тоглодог байсан бол одоо сургалтын хөртөл дэргээр явж байгаа болохоор энэ бол одоо илүү их одоо ачааллыг бол хүүхдэд үзүүлж байна. Тэгэхээр яг энэний нөгөө талд одоо эерэг тал нь юу байгаа вэ нөхөр цахимаар сурах одоо дасгал хөдөлгөөн аппликейшнуудыг одоо хүүхдүүд бол бас олж аваад дагаж хийгээд тэрүүгээр бас өөрсдийнхөө тэр цахим орчинд аялах нөхцөлдөө одоо яг биеийн тамир спортын юм агуулгыг бас нэг шингээж байгаа нэг тийм эерэг тал байна. Тэгэхээр энэ бол одоо өөрсдөө тэрийг сонирхож үзэж байгаа учраас хэн нэгэн багш, хэн нэгэн хүн чи ийм дасгал хийх зааснаас бас илүү өөрсөнд нь одоо сонирхолтой санагдах хэд хэдэн олон янзын аппликейшн татаад аль нь илүү өөрсөнд таахаар байна гэдгийг үзэж байгаа нэг ийм бас тал байж байна. За 3 дугаарт бол тэр сөрөг тал бол спортоос олж авдаг дэг журам ёс суртахууны хүмүүжлээ бол одоо мэдээд гардаг. За яагаад гэвэл энэ хүүхдүүдийн секс дугуйлангууд зогссон байгаа учраас тэр спортын төлөвлөлтийн нэмрийн дасгалаар дамжуулаад олж авдаг одоо хүмүүжил төлөвшөл бол энэ хугацаанд одоо алдагчаад байна шүү. Тэгвэл энэний эерэг тал нь юу байгаа юм бэ гэхдээ зэрэг гэрийн хүмүүжил бол одоо төлхөө байсвартай. Тэгэхээр гэрийн хүмүүжил төлхөө байсвартай болоод ирэхдээ зэрэг өөр хүүхдэд анхаарал татдаг тийм айлын гэр бүлийн орчинд бол харьцангуй одоо өөр төвшөнд нэг харагдаж байна. Гэтэл тэр эцэг хэмээн багшаас илүү одоо тулж ажиллах шаардлагатай болсон ийм нөхцөл одоо тэрийг бол зөнгөөр нөхөд урсгалаар нь хайж байгаа одоо ийм одоо орчинд бол одоо хүүхдийн энэ хүмүүжил төлөвшөлт бол одоо илүү хор хохир үзүүлж байгаа харагдаж байна. За тэгэхээр энэ юун дээр нэг өгүүлбэр харагдаад нэг юу харагдахгүй байна. Би тэрийг нэрч. Тэгэхээр энд бол харилцсан юм
ялгаатай талууд харагдаад байгаа юм. Тэгэхээр яг энэ хөл хорой оны дэглэм хэнд илүү хамаараад байгаа юм бэ гэхдээ зэрэг насныхын хувьд хэрвээ авч үзэх юм бол ер нь 6-аас 12 за ихтэйчлээд нэг 13 14 орчим насны хүүхдүүд бол энэ хөл хоройны дэглэмд одоо их хамааралтай байж байгаа. Ягаад гэх юм бол одоо өөрсдөө бие дааж одоо гадуур дотор явах боломжгүй тэр ихтгэл одоо үйлчилгээний бүх газрууд одоо өөрсдөө ихтгэл эцгийгээ дагаад очиход үйлчлэхгүй юм нөхцөл байдал тулгарсан байдаг. Тэгээд одоо жишээ нь ердийн нөхцөлд бол нэг дэлгүүр ороод тэгээд түүхтэйг үйлдэх гэдэг одоо тэр энэ юм авах боломжгүй байгаа учраас одоо явах нөхцөлгүй болчиход байна шүү. Тэгэхээр ер нь нэг юм хоёрдугаар нь амжиргааны дунджаас доогуур төвшөнд бол энэ хөл хоройны нөлөө бол төдийлж болохгүй байх гэсэн юм дүгнэлтүүд босч байгаа. Аны ялангуяа бол одоо амжиргааны их доо төвшний хүмүүс бол ерөөсөө яг эрдийн амьдралын үед яаж амьдарч байсан тэр нөхцлөөрөө хүүхдүүд бол одоо өсөж хүмүүжж байна гэдэг ийм статистик харагдаж байна. Ерөнхий ажиглалт харагдаж байна. Мөн одоо хөдөө орон нутагт амьдарч байгаа хүүхдүүдийн хувьд бол сурагчдын хувьд ердийн амьдралын нөхцөл бол тийм ч их одоо их өөрчлөлтгүй байгаа. Нэг ялангуяа одоо энэ уламжлалт хэлбэрээр мал аж ахуйд одоо амьдарч байгаа маллаж амьдарч байгаа хүүхдүүдийн хувьд бол юм байж байна. Тэгвэл энэ хөл хорой хэн их илүү эрэг сэрэг талаар нөлөөлөд байгаа юм хэрэг нөгөө хот суурин болоод энэ томоохон суурин газруудад одоо илүү амьдарч байгаа хүүхдүүдэд их нөлөөлж шít. Тэгэхээр энийг бол одоо бид нэр ерөнхий энэ хандлагыг ойлгож аваад цаашдаа одоо COVID-19-ийн одоо хөл хоройны дараа үед явуулах одоо үйл ажиллагаагаа төлөвлөх тэрэнд одоо ямар онцлогуудыг харгалзаж үзэх гэдэгт бол эднийг одоо авч үзэх шаардлагатай юм шиг санагдаж байна. За тэгээд түрүүн бас одоо Амарсанаа дарагч хэлээ ер нь дэлхийн нийтэд олон улсад бол спортын арга хэмжээнүүд ер нь яг зохих хэмжээний хязгаарлалтаагаар боловч үйл ажиллагаа явуулах юм шийдвэрүүд байдаг. Тэгэхээр Монголд бол нэгэнт дотооддоо юм халдвар тархаагаагүй байгаа цөөхөн улсуудын нэг учраас энэ нөхцөл байдлыг бол илүү одоо боломжтойгоор явуулах ийм нааштай талууд нь харагдаж байгаа. Тэгэхээр ер нь эндээс ямар хөө нэг шийдэл гэдэг нь яг зүгээр санал болгож байгаа хэрэг шүү дээ. Тэгэхээр хөл хоройны үед бол энэ биеийн тамир спортын сургууль сурталчилгаа ер нь ямар байна уу гэдэг тийм статистикийг нэгдүгээр бол одоо бид энэ даруй одоо энийг тогтоох хэрэгтэй байна. Тэгээд эндээс ер нь ямар ач холбогдолтой байна гэдгийг бас тооцож үзэх шаардлагатай. За нэг ялангуяа эхний нэг 2 сар одоо 3 сарын дунд хүртэл хүүхдүүд одоо маш их идэвхтэй захим хичээлүүдийг үзээд даалгавар хийгээд явж исэн бол одоо ингээд 9 сарын 1-нд хичээл орохгүй гэдэг шийд гарснаас хойш бол одоо хүүхдүүдийн эрс суларч байна. Тэгэхээр энд бол одоо ер нь жишээ нь биеийн тамирын чиглэлээр явж байгаа сургалтын сурталчилгааны үр дүн ямар байна гэдгийг нэг тооцох хэрэгтэй байна. Хоёрдугаарт бол энэ судалгааныхаа үр дүн тулгуурлаж байгаа хөл хоройны дараа одоо бид нэр ямар сургалт ямар хүмүүжүүлэлт дэвшлэн ажил явуулах ёстой юм байна вэ гэдгийг нэг таймлж төлөвлөх хэрэгтэй байна. Тэгэхгүйгээр бол одоо энэ бид буцаад ороод ирдэг яг ердийн үед явдаг сургалт хүмүүжүүлэлт дэвшлийн ажлуудыг хийгээд явахдаа зэрэг энэ бас дунд налдагдал гарах юм болчихгүй байгаа юм. За 3-дугаарт бол онцгой нөхцөл байдлын үед ер нь биеийн тамир спортын үйл ажиллагаа тэргээр дамжуул түгээдэг хүмүүжүүлэлт дэвшлийн ажил ер нь ямар байх вэ гэдэг тийм стратеги төлөвлөгөөг ер нь бид одоо боловсруулах шаардлагатай байна л да. Тэгэхээр энэ бол ганц COVID-19-ээр ярьж байгаа юм биш. Ер нь ямар нэгэн тохиолдолд онцгой байдал нөхцөл тохиолдох юм бол бид одоо тэр ердийн үйл ажиллагааны төлөвлөгөө алдагдлаа гэвэл шууд нөөц буюу тэр онцгой байдлын үед ажиллах төлөвлөгөөтэй төлөвлөгөөгөөр явах одоо ийм зүйлийг одоо энэ бид энэ хөл хоройны үеийг ашиглаад ийм онлайн бодлогын шинжтэй судалгаануудыг хийх нь боломжтой юм уу гэж ингэж бодож байгаа. За ингээд анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. За ингээд санал асуулт за мөн одоо саналаа хэлэх хүмүүс байвал та бүхэн raise hand гэсэн товчийг дараарай. За санчир таны микрофоныг нээлээ. За бүгдээрээ сайн байцгаана уу. Намаа санчир гэдэг хүний хэмжээ мэргэжилтэй бодвол фитнес спортоор улсын хэмжээний мастер хийжсэн. Орос улбаны улсын бас боксинг спортоор хичээлдэг байсан. За
Өвч хэрэгжилтэй. Өөрөө бол яг спорт анагаахын чиглэлийг бас илүү сонирхож судалдаг. За тэгээд яг миний хувьд бол энэ ковидын үед бас яг ингээ карантин тогтоогоод бэлтгэл сургалтууд явагдахгүй байгаа энэ үед яг бас яг судалгааны нэг санал төвшүүлмээр байгаа. Манай юу гэхээр төрөлжсөн нарийн мэргэжил одоо яг энэ биеийн тамир спортын сургуулиуд болон одоо яг бишгшээ багууд дээр ч гэх юм уу эдгээр тамирчид дээр бид яг ингээд яг ийм байнгын үлдэлтэй биш юм 50 үеийн бас яг булчингийнхын судалгааг булчингийн хэмжилтийг бол одоо эхо болон олон төрлийн өөр судалгааны багж аппаратууд байдаг. Тэгэхээр миний одоогийн хамгийн түрүүнд хийхийг хүсэж зориод байгаа юм бол эхон дээр хийх гэдэг. Энэ маань юу гэхээр булчингийн багцыг нэгсэн доо одоо тухайн багц булчингуудад бол тухайн багц булчинг хэмжиж энэ дээр одоо хэмжилтийг нь хадгалж аваад бэлтгэл сургалт эхэлснээс хойш энэ дээр гарч иж байгаа өөрчлөлтүүд амун тэндээсээ бас дээрээс нь одоо тэр тухайн хүндэд тухайн тамирчин тоол шин дижээлэн таарж гэнэ үү тэр хүний бас бэлтгэл нь хэр бодиттой явагдаж байгаа гэх мэтчлэн бид бас дүгнэлтүүдийг гаргаж болох нэг юм судалгааны ажил бол байгаад байгаа. Энийг бас эхлүүлэх гэдэг эхнээс нь бас төслөө бол бичээд явж байгаа. Тэгэхээр энэ дээр бас хамтрах боломжтой бас яг ингээд шөнөрэга хүүхдүүдээ бас хамруулъя гэж бодож байгаа хүмүүсээ бас холбогдоход бол одоо чөлөөтэй шүү. Мөн дээрээс нь спортын анагаахад яг одоо бас энэ карантиныг тохиолдуулаад яг хийж эхэлж байгаа зүйлсүүд маань тэгэл сагсан бөмбөг болон хөл бөмбөгийн антом гэдэг ийм тустай бас ийм 200 гаруй хуудастай яг энэ тухайн спортын зөвхөн антомыг судалсан номыг бол одоо Америкийн генетик компани арга номуудыг бол орчуулж байгаа. Тэгэхээр сагсан бөмбөгийн антом бол одоо дуусж байгаа. Хөлбөмбөгийн антом руугаа орж явж байгаа. Эдгээр номнуудаас гадна бас одоо та бүхнээс өшөө ямар нарийн чиглэлийн одоо спортыг гэдэг жудо антом, боксын антом гэх мэтчил одоо хөнгө атлетикийн антом маш олон төрлийн антомын номууд байдаг л да. Тухайн номон дээр мань агуулга нь юу байдаг вэ гэхээр яг сагсан бөмбөгийн антом бол жишээ нь за довтлох чиглэлийн тоглогч бол одоо ийм дасгалуудыг хийн бэлтгэлжилт ийм байх хэрэгтэй тийм хамгаалагч нь ийм байна. Бүх одоо байрлал тус бүр дээр нь одоо бэлтгэлжилт хоол хүнс одоо нэмэлт хичээл эдгээр зүйлсүүдийг нь тэгээд мөн дээрээс нь одоо бэртлийн үед за форм дээр гэж явахад бэртлийн дараах одоо реабилитац гэж ярьдаг бид нар нөхөс ирэхэд нэ одоо юу хийх шаардлагатай гэх мэтчлэн одоо материалуудыг агуулсан одоо айгүй өргөн агуулгатай энэ номнууд байдсан байна. Тэгэхээр энийг бол одоо эхнээс нь орчуулж эхлэх байгаа юм. Тэгэхээр одоо та бүхний зүгээс бас өөрсдийнхөө саналыг дэвшүүлээд ийм төрлийн номыг бас ингээд орчуулуулад бэлдүүлмээр байна гэсэн хүмүүсээ бол бас холбогдоод саналаа өгж иж болно. Тэгэхээр ерөнхийдөө бол миний одоо үйл ажиллагааны чиглэл хийж байгаа судалгаанууд гэх юм бол ерөөсөө би бол өөрөө яг ингээ бодис солилцоо болон шим хичээлийн судалгааг одоо Япон улсад бол байхдаа хийж ирсэн. За тэгээд энэнийхээ дагуу ч гэсэн бас одоо өөрийнхөө таньдаг мэддэг юм тамирчидтай бас зөвлөгөө өгөө явдаг байгаа. Тэгэхээр бас ер нь өөрийн маань чиглэлд спорт аргаах учраас та бүхэн бас яг энэ төрөлжсөн нарийн мэргэжлийн номнууд дээр өшөө одоо өөр надаас бас юу хэрэгтэй тэр зүйлүүд дээр бас хамтран ажиллахад нээлттэй шүү гэдэг бас энэ ташинд дуулгая. За тэгээд миний та бүхэн сөсөх зүйл гэвэл одоо ямар хуун төрлийн номон дээр хамтарч ажилламаар байна. Мөн дээрээс нь одоо энэ хийж байгаа судалгаан дээр маань одоо бас өөрсдийнхөө багийнхан одоо сургуулийн хүүхдүүд тийм ээ бүх өөр ямар спорт үүдээ бүх спортууд дээр бас хамтарч ажиллах боломжтой шүү гэдгийг та бүхэнд бас дуулгая. Баярлалаа. За баярлалаа. За санчир эмчтэйг бол Олимпийн хорооны зүгээс за тухайн одоо спортын төрөл болгохноор бол тэр гарын авлага тэрхүү одоо сурах бичгийг орчуулах хамтран бэлтгэх тал дээр бол одоо хамтарч ажиллахаар болсон байгаа. За ингээд санчир эмч таны бас цаашдын ажил амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За Монголын үндэсний Олимпийн академийн ерөнхийлөгч спортын төв сургуулийн захирал Зоригт Баатар гараа өргөсөн байна. За таны микрофоныг нээлээ.
За таны микрофон нэгцэн шүү багшаа. За та бүхэндээ энэ орой минь төргий. Маш олон улсууд цугларсан байна. Хараагүй. За ингээд биеийн тамир спорт маань одоо коронавирусын энэ үе ямар одоо үйл ажиллагаа явуулж байгаа юм бэ гэдэг зэрэг ямар ч байсан одоо 10 жилийн сургуулиудын маань тэлийн хичээлүүдийг нэлээд олон за 7 хоног болгон тийм ээ ямар ч байсан явуулж байна, шинжилж байна. За энд бол сургуулийн маань олон одоо шавнар бол оролцож байна. За тэгэхээр ерөнхийдөө захим хичээлүүд маань нэлээд боловсронгуй болж ирж байгаа сүүл рүүгээ. Тэгэхээр энэ одоо ямар бид нар одоо онлайнаар бид нар бүх үйл ажиллагаагаа явуулж одоо бүрэн дүүрэн суурж сайжруулж боловсруулж болох нэ. За энэгээр бид нар одоо хөдөө орон нутгийнхаа мэрэгжил нэгт нөхдүүдтэй тийм ээ ялангуяа биеийн тамир спортын газрын дарга нар за мөн одоо тэнд ажиллаж байгаа өөрсдийнхөө шавнар одоо эдрийг одоо ажил төрөлтэй холбогдуулж болох юм байна гэдэг одоо энэ хөө онлайн сургалтад бол нэлээд харуулж байна. За энэ 3 хүнийхээ хэлэлцүүлсэн энэ хөө одоо хэлэлцүүлэгт одоо саналаа нэмэрлэхэд бол за Элбэг ярьсан тэр биеийн тамир спортын түүхийн одоо энэ номнууд буюу түүхийн одоо бичсэн сурагчдын нэлээд хуучилж байна. Энийг одоо нэлээд одоо одоогийн үеийн энэ 20 он хүртэлх энэ юмнуудыг одоо үйл явдлуудыг судлан шинжлэх одоо энэ ажлууд маань одоо дээд сургуулиудын биеийн тамирын түүх зааж байгаа багш нарын үүрэг байх гэж бодож байна. За энэгээр бол өнөөдөр бол яг одоо сургууль маань элсэж байгаа хүүхдүүд маань одоо өнөөдөр биеийн тамир спортын АШУUN одоо спортын хөгжил маань одоо 1921 оны ардын хувьсгалаар ингэж эхэлсэн байдгийг гэж ярихад бол ардын хувьсгал гэдэг маань юу вэ гэдгийг бас мэдэхгүй орж иж байгаа юм зөндөө байна. Тэгэхээр яах аргагүй нэг төрөнд биеийн тамирын түүхийг шинчилж ээж энэ залуу үедээ уламжлуулж одоо залуу үед одоо за бараг л нүдийн нээхгүй болохгүй байна гэдэг асуудал бол энэ төрөнд тулгарч байна. За дараагийн нэг асуудал бол биеийн тамирын дээд сургуулиудын боловсон хүчний чанар чансааны асуудлын талаар зэрэгтээ одоо захирал ярьлаа. За ерөнхийдөө бол онлайн системийн энэ хөө одоо 2 дугаар семестрийн орж байгаа энэ хичээлүүдийг ингээ харахад бол бидэртэй хандж байгаа, харилцаж байгаа энэ бүхэнд бол одоо сургуулийн маань яг үйл ажиллагааны хувьд ангийн багш нар бол одоо өөрийнхөө ангийн тэр групп чат дээр тавиад одоо хүүхдүүд маань хэр их орж байна, хэр их хандж байна гэдэг үгнээс. Тэгэхээр би бол одоо нэг онлайн сургалт муралтыг эсэргүүцдэг хүний нэг л дээ. Яагаад тэгэхээр онлайн хичээлүүд болдог баг. За тэгэхээр одоо бид нар биеэрээ хийдэг улсууд маань онлайн хичээлүүдийг яаж явуулах вэ гэдэг тийм ээ. Одоо өөрөөр хэлбэл бидний өнөөдрийн 2 дугаар семестрийн бие бэлтрийн одоо практик хичээлүүд бол үндсэндээ бол зогслоо шүү дээ. Тэдгээр дээр бид нар тухайн 2 дугаар семестрт үзэх тэр элементүүд, дасгал хөдөлгөөнүүдийг эзэмших энэ юмнуудыг бид нар юу өгөхээр оюутнуудаа ерөөсөө тухайн одоо саксны техник элементүүдийг үзэх юмнуудын дандаа ерөнхий хөгжлүүд тийм ээ бие ерөнхий хөгжлүүдийн дасгалуудыг болдог гэсэн хичээлүүдийг багш нар маань өгсөн. Одоо саксных нь, волейболын нь, хөнгөн атлетикийн нь гэсэн тийм энэ дасгалуудыг өгсөн. Тэгээд энэтэй уялдуулаад өнөөдөр биеийн тамирын хичээлийн одоо хичээлийн хөтөлбөрт орж байгаа тэр олон спортын төрлүүдийн дасгалуудыг хүүхдүүдэд эзэмшүүлэхэд байгаа шүү дээ техникүүдээ. Өнөөдөр 10 жилийн хүүхэд тэр арга болно, одоо юу болно тийм ээ, одоо эдэлчин болно, өөр одоо юу болдгийг тийм ээ. Тэгэхээр бид нар бүх хүүхэд маань ямар нэгэн тэр сургалтын одоо тэр дамжуулалт гэдэг техникийг үүсгэхийн тулд мэдээж хурдан хугацаанд сурахад тэр хүүхдийн тэр дасгал техникийг яах ёстой. Ямар нэгэн тодорхой хугацаанд хийнэ. Тэрийг тодорхой хүчээр хийнэ. Тэрийг тодорхой хурдаар хийнэ тийм ээ. Тэгэхээр энэ болгоныг одоо энэ ерөнхий бэлтгэлжилтэн сайн болох юм бол тухайн техникийг бол хурдан хугацаанд одоо богино хугацаанд эзэмшиж ингэж чадах юм аа гэдгийг одоо гэдэг үүднээс бол ерөнхий одоо сүүлийн шинэ сургалтын хөтөлбөрт бол нэлээд одоо биеийн хөгжилтийн одоо чанаруудыг хөгжүүлэх дасгалуудыг нэлээд оруулсан гэж одоо ингэж үзэж байгаа. Ялангуяа энэ 19 онд батлагдсан боловсролын шинжилгээ спортын амс батлагдсан биеийн тамирын хөтөлбөр бол нэлээд шинжлэгдсэн гэсэн. За энэ шинжлэгдсэн юм бид нар бол өнөөдөр бол одоо яг одоо энэ зогсон байдалд байгаа энэ зогсон байдал бид нар яг тэрүүгээр хичээлж ингэж амжихгүй байна гэж үзээд байгаа. За ерөнхийдөө бол гол тулг гэртээ их дасгалууд тийм ээ энэ өдрүүдэд багш нар өгж байгаа цэцэрлэгүүдийн хичээлүүд дээр одоо манай тэр сая тэр мэгзэр гэж хийлээ энэ тэргүүтээ одоо
багш нар бол нэлээд хийж ирсэн л да. Тэгээд багш нь юу гэж хэлгээд байна нөхөр би энэ зүгээр энэ бид нар өнөөдөр ч одоо хүүхдүүдийг зөв төлөвшүүлэх тийм ээ эрүүл чирэг өсгөх, эрүүл чирэг бие бэлтартай ингэж өсгөх ийм мэрэгжлийн одоо ийм мэрэгжлийн улсууд. Тэгэхээр өнөөдөр одоо олон багш нартай уулзж ирсэн. Ингээд олон багш нартай уулзаад багшаа таны одоо нөгөө ялангуяа ахлах ангиудад багшийн дээр нөгөө докторийн шинжилгээний докторийн диссертацийн дээр дундаж үзүүлэлтүүд авахад олон багш нар ингэж байгаа. Багшаа таны над үзүүлэлтүүд чинь ингээд хүрдэг юм аа. Тийм ээ хүрдэг үү ингээд таних арай энэ өндөр байна ч гэдэг ингэж одоо хилдэг. За энд судалгаа маань мэдээж одоо 5 аймаг одоо өөрөөр хэлбэл газар зүүн бүсээр нь тийм ээ хойд бүс гэхэд Хөвсгөл аймагаас авч байгаа баруун бус улсын аймаг, Дорнод аймаг, Өмнө Говь аймаг одоо ингээд Улаанбаатар хотын ингээд 6000 гаруй хүүхдээс ингээд авсан болохоор энэ судалгаанд боловсруулалтын хийгээ програмаар ингээд гаргаад ирсэн энэ юм маань өндөр байна гэдэг байгаа. Бид юу гэж ингэж шүүмжлэх вэхэд та нар өнөөдөр ингээд өндөр байна л гэдэг юм. Хүүхдүүд хийж чадахгүй байна л гэдэг хизээ хийж чаддаг. Хизээ энэ төвшөнд хүрэх юм. Энэ төвшөнд хүргэх улсууд нь та нар. Тэгээ ердөө боловсруулалтын багш нар та нар. Багш энэ арай л хийхдээ чадахгүй байна гэдэг юм бол тэр хүүхдүүд бодол чадахгүй л яваад юм шүү дээ. Уг нь бол одоо нэгэн судалгааг нь хийгээд олон жилийн судалгаагаар батлагдсан энэ үзүүлэлтүүдийн төвшөнд хүрэхийн төлөө хүүхдээ ажилуулах юм бол тухайн дасгалыг чинь хийх одоо багш нар хэлсэн тийм ээ хийх одоо хугацаа одоо хэмнэгдэн тийм ээ тодорхой хүчтэй болсон үеийн дасгалыг хийн. Тэгээ энэ дээр бол жоохон шүүмжлэлтэй ханддгийн болж өгүүлэл нэг техникийн одоо нэг хурдхан нэг болсон болоогүй сургаж ирчээд тэгээд нөгөө тэмцээн уралдаанд оруулаад нөгөө олон медалуудаа зөвлөхөд ийм сонирхолтой болчиход байгаа юм шиг санагддгийн. Тэгээд энэ дээр бол өнөөдөр та нар харж байгаа шүү дээ 10 жилийн нөгөө хонхны баярын юугаар ч одоо хэдэн сурагчдад медалаа даахгүй болчиход тийм шүү. Тэгэхээр би энэ дээр юу гэж одоо шүүмжлэлтэй ханддаг вэхээр хүүхдүүдийнхаа бие бэлтрэг улирал болгоно тийм төвшингийн хавар намар авсан төвшин хавар одоо автоматик хийдэг. Хүүхэд өөрөө биологийн одоо бүтээгдэхүүн учраас хүүхэд яг хүн биологийн бүтээгдэхүүн учраас автоматар одоо 100 байснасаа илүү ингээд одоо юу гэдэг тийм арай жоох одоо юм хийгээгүй гэдэг юм уу дутуу байдаг юм аа. За тэгээ хавар болохоор аваа өссөн байдаг. Нэгдүгээр энэ одоо байгалийнхаа зам хийсээр хүүхд өөр өсөж байгаа тийм ээ. Өөрийнх нь төрөлхийнхөө өсөлтөөрөө одоо хүч чадал нэмэгдээд хурдан нэмэгдээд ингэж яж болно. За хоёрдугаар бол одоо дасгал хөдөлгөөн үнэхээр тэр багш хичээлээ үнэхээр сайн заагаад үнэхээр тэр бие бэлтрийг сайн хөгжүүлээд дасгал тэр сургалтын хөтөлбөрт байгаа тэр элементүүдийг сайн эзэмшүүлээд ингэж байгаа болоод бас тэр хүүхдүүдийн одоо юу гэдгийг тийм ээ бие бэлтрийн хөгжилтийн төвшин бол агсан байж болдог. За тэгэхээр биеийн тамирын багш нарын нийгэм бол өнөөдөр нийгэмдээ одоо ерөнхийдөө нийтдээ тийм ээ хаач гэсэн нэг хуучин чинь ингэдэг байлаа шүү дээ. Одоо боловсролын сургалт өгсөн бүх хүүхдүүд бол 4 жил одоо нөгөө бүх спортынхаа төрлүүдийг үзэж гардаг байсан болохоор яагаад тэгэхээр бид нар чи хаач утсан гимнастика зарчдаг хөлбөмбө сагсаа зарчдаг волейболоо зарчдаг. За сүүлийн 1 жилийн манай боловсролын нэг тоглолтод юу хийсэн бэ гэхээр төрөл төрлийн багш нар авчдаг. Тэр төрлийг тэр багш нар хариуцдаг. Бүхний хариуцалт одоо сагсын бөмбөгийн багш нь хийдэг болсон ингээд ингэсэн учраас хүүхдүүд нэг жоохон явцуураад нэгэнт одоо биеийн тамирт одоо сонирхолгүй хүүхдүүд нь хоошоо суугаад тийм ээ нэг хитгэн тухай яг одоо нэг математикийн олимпиадад нэг математикийн сургуулийн нэг хэсэггүй хүүхдүүдийг бэлдээл олимпиадад орлоод алтан медаль авах гэсэн биеийн тамирч гэсэн энэ салбар руу орох гэдэг нь надад бол нэлээд одоо шүүмжлэлтэй хандаад шүүмжлэлтэй санагддаг. Яагаад гэвэл хитгэн хүүхдүүд тухайн сургуулийн нэр хүндийг өргөөд ингээд явцдаг асуудал нөгөө нийтийн бүх нийтийн хүртэл болгоно гэдэг бидний нөгөө биеийн тамирын одоо зарчим биеийн тамирын уг одоо нөгөө агуулга маань зөрчигдөд энэ удаа гэж харагддаг шүү дээ. За тэгээ олимпийн боловсролын хувьд бол яг ямар ч байсан өнөөдөр биеийн тамирын түүхийн хичээл бол мэрэгжлийн сургуулиудад бол орж байна. За мэрэгжлийн сургуулиудад ороод биеийн тамирынхаа түүхийн хичээл олимпийн боловсролынхаа талаар ойлголттой болсон багш нар бол тэрийг бол 10 жилийн сургуультай багш болоод иргэд бол маш сайн юу яах юм бэ? Ойлголт өгч ингэж явах. Тэрнээс биш өнөөдөр нэг хэдэн олимпийн медаль авсан тэр хэдэн улсуудаараа тэрлүү шуурал хүүхдүүдэд авчиад өгчдөг. Одоо жодоо бол нэлийн одоо юу яалаа. Багш цаг болж шүү. Бахан. За хамгийн сүүлийн нэг зүйл нь одоо юу гэж хэлэх юм бэ гэхээр зэрэг өнөөдөр биеийн тамир арга зүйч одоо өнөөдөр манайх одоо шинэ нөгөө юугаар биеийн тамир арга зүйч гэдэг мэргэжил маань гарч ирж байгаа. Тэгээ энэ мэргэжлийн улсуудыг одоо хаана ажиллуулах? Яг ажлын байрны тодорхойлт болохоор сумын арга зүйч гээд 333 сум нь биеийн тамирын орон тооны арга зүйч байгаа. Энэ арга зүйчдийн цалинг сангийн яам баталсан жигдээ одоо биеийн тамир
яамны биеийн спортын бодлон газар чинь тэгж байгаа. Яамныхан ч одоо сангийн яам тэр цалин мөнгөнд баталсан байгаа. За эхнээсээ биеийн тамир арга зүйн ингээд бэлтгэж гарлаа. За эдгээр одоо хаана ажиллах вэ? Тийм ээ. Энэ асуудал одоо бас биеийн тамирын салбарынхны бас л нэг юу болж эхлэх ба. Өөрөөр хэлбэл энэ хүний ажлын байрны тодорхойл суманд явж байгаа. Үндэсний наадмыг бодлоод зохион байгуулж биеийн тамирын улаан тэмцээнийг одоо бүх тэмцээнүүдийг шүүдэг ганцхан сагсаас болгоод ийм шүүдэг байх хэрэгтэй. За тэгээд сумын иргэдийн тийм ээ тэр биеийн одоо хөгжилтийн сорилуудыг одоо ингээд жилдээ ингээд аваад боловсруулалтыг хийж чадаад ингээд дээшээгээ явуулдаг ийм осод байх хэрэгтэй гэсэн байна. Тэгээ өнөөдөр ямар ч ихний арга зүйч нар одоо төрөн гарч байна. Одоо бэлтгэгдээд гарч байна. Энэ хэд маань одоо очиод одоо байгаа тэр оронтой байна уу байхгүй одоо яаж ажиллах вэ? Тэгэхээр бид нар бас нэг биеийн тамирын салбарынхаа мэргэжлүүдийн тийм ээ одоо ажлын байрны одоо бодлогыг бас л бодож энэ дэвтэж сургуулиудад бэлтгэх хэрэгтэй. Тэгвэл зах зээлийн нийгэмд хэн чадвартай, хэн чадaltaй өрсөлдөөл гарч ирж ажилдаа орох байх л та. За ингээд өөр одоо ямар ч байсан хэм сургалтын бол нэлээд бодлогосонгүй болж байна. Энэ сургалтуудыг бол үнэхээр одоо бидэрт бас түрүүн Ч.Амарсанаа дарах хэлсэнтэй нэг талаараа боломж олгочлоо, маш их боломж өглөө, маш их одоо дэвшил гарлаа гэж үзэж байна. Тэгээд энэтэй бас санал нийлэн тэгээд та бүхнээс гарсан санал сэтгэлийг бол одоо юу гэнтэй цаашид үргэлжлүүл дэмжин ажилланаа гэдгийг одоо хэлээ. За баярлалаа. Анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа багшаа. За Элбэг багш гараа өргөсөн байна. За таны микрофоныг нээ. За тэгэхээр би нэлээд жоохон товчхон ярьсан тэрийг ерөнхийд нь бадзуул одоо бол манай ерөнхий боловсролын сургуулийн төвшөнд бол одоо цахим хичээлийн төвшөнд явж байгаа бол манай биеийн тамир спортын салбарынхан маань бол цахим хичээл, цахим сургалт бол бас өрхий явагдаж байна. Энэ спортын холбоодуудаас бол спортын төрлүүдийг эхлэн хичээлэгчд болон дундаас дээш төвшөнд хичээлж байгаа хүмүүс зориулсан маш олон төрлийн сургалтуудыг спортын холбоодууд бидрүүн цухаст орсон гимнастикийн холбоо нь бол эрдэнэ рүү орж иж байгаа байсан жижитсугийнхан ингээд тэгээ өөрсдөө би ер нь боддог манай спортынхан бол тодорхой одоо хүрээндээ манлайлагчд байдаг. Тийм учраас аливаа юмны төрөнд ингэж чадаж өмнө нь гарч гიშгэж манлайлж чадж байгаа учраас бол энэ их боломжтой юм. Тэгэхээр энэ цахим хичээл дээр бид нэр юуг анзаарч харж байгаа нөхөр энд чинь ерөөсөө бүхэл бүтэн цогцоороо тэр төлөвлөлт, зохион байгуулалт, заах арга зүй, орчин, сургалтын хэрэглэгдэхүүн, багшийн үзүүлэлт бүх зүйлс ингэ багтаж байгаа юм цогц учраас бид маш том энэ дататай болж байгаа. Энийг харин одоо гэдгийг нэгэн үед бол утга зохиолын шүүмжил гэж байсантай адилхан энэ хичээлүүдийн талаар шүүмж явуулаад хамгийн чанарын шаардлагатай энэ зүйлсийг олон нийтэд түгээх, сурталчлах эргээд энэ багшлах боловсон хүчингүүдийн чанар ярьж байгаа энэ үед магадгүй сумаасаа аймагаасаа өөрийнхөө дүүргээсээ өөрийнхөө ур чадварыг тухайн цахим хичээлийг үзснээр нэмэгдэх тийм боломж байна. Энэ цахим хичээлийн нэг давуу тал бол зарим сурагчид багшигаа голох хэмжээнд очиж байгаа. Яагаад манай багш энэ багш шиг зааж чаддгүй юм бол болдгүй юм бол гэж. Тэгэхээр энэ бол цахим хичээл маань бол нэг том босго болж өгж байгаагаар маш давуу тал. Тэгэхээр бид энэ хэлэлцүүлгийнхаа энэ хүрээнд тэр цахим хичээлүүдийг нэгтгэх магадгүй боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагуудын нөхцөлтэй холбогдож тэр ур чадвартай багш нарын үйл ажиллагааг яаж дэмжиж өшөө чанаржуулах тал дээр санал бодлоо хэлэх ийм байвал зүгээр үү гэж миний нэгдүгээр тавьсан санаа маань юм. Хоёрдугаар тэр нь ер нь бол түүх гэдэг юм аавал хэдүүлээ энэ завтай зайтай үедээ бол түүхийг магадлахгүй бол заримдаа бол бас статистик, тоо мэдээлэл маань бас буруу дутуу авч түүхийн магадлал, түүхийн үнээр нь дараагийн үедээ уламжлуулан үлдээх нь бол энэ цаг үед ажиллаж байгаа бидний бол түүхэн үүрэг учраас энэ дээр бас ингээд ажиллавал их зүгээр юм болов уу гэж. За 3 дугаарт нь одоо бид өөрсдийнхөө хүрээнд байна. Спорт зааланда, байгаа орчиндөө болж байгаа л гэж бодож байна. Гэтэл манай Монголын нөхцөлд одоо дэлхийн стандартын жишг хандлагууд өгч итсэн дотоодын нөөц болцоогоо ашиглан одоо тоног төхөөрөмж хэрэглэл материал хийж гүйцэтгэсэн маш шинэлэг давуу талыг ашигласан бүтээлч хамт олон маш олон байна. Тэгэхээр энэ цахимын үйл ажиллагаагаа ашиглаад тэр тэргүүн туршлагыг нь одоо бусдад түгээн дэлгэрүүлэх, одоо таниулах, туршлагыг хуваалцах энэ ажлуудыг бас энэ хэлэлцүүлгийнхаа хүрээнд одоо онлайнаар зураг хөргийг аваад бичлэг оруулаад
тэгээ үзүүлээд нийтэд түгээгээд ингэж явах юм бол мэдээлэл холбоо технологиг ашиглаж сайхан зүйлд хүрж болох нэ гэдэг юм энэ хэлэлцүүлгийн өрөөнд энэ гурван зүйл дээр бол багтааж хэлж байгаа юм шүү гэдгээ бас дахин хэлье. Баярлалаа. Баярлалаа багшаа. За энэ хүү одоо манай захим хэлэлцүүлэх маань бол 7 хоног бүрийн 2 дахь өдөр за 7 цагаас явагдана. За өнөөдрийн захим хэлэлцүүлэхт бол бас олон орон нутаг аймагаас бас олон багш нараа Олимпийн зөвлөлийн удирдах ажилтнууд, биеийн тамир спортын газрын удирдах ажилтнууд бас оролцож байна. За Говьсүмбэр аймгийн за Олимпийн зөвлөлийн дарга, за биеийн тамир спортын газрын дарга, за буян тогтох таны микрофоныг нээж санал бодлоо хэлнэ үү хэмээн урьж байна. За таны микрофоныг нээлээ. сайн байцгаана уу? Сонсогч байна. Биеийн хэлээр манай шилдэг доктор үзүүлж нөгөө байдлыг экспериментээр тамамаг хэлсэн мэсээр Гөрөчийн ангитай бүсдэлтэй дөрөв зурчрын ийгүүрийн төрөлхөн нөгөө реактивтэй чиглэлтэй компани гэж спортын камерын суврал. Энэ бол нэгтлээс авсан гэж гөрөчийн ангитай төсөөлөл болсон гэдэг. Mijn eindelijk op de Brabant is het ik kreeg de Brabant het zo voor zich geen wat het ik de post van zo vaak echt zien. Het is nieuw toekomst. Het is de slechtste als most Dat was also За буян тогтох таны яриа жоохон буу сонсогч шүү. Очень байсан одоо нэг арга хэмжээнүүд төвлөрч үзээ. Асуултыг маркетинг цаашаа хүмүүс хайж гэр болох юм. Содож содож хэлбэрийн манай аймагт Олимпын хэлбэрийн спортын цаг гэдэг юм. Нүгээрээс энэ цагаар спортын цагаар спортын туу тэгээд спорт технологи энэ φορμын зүйл авчихсан. Шинэ спортын бүшээ хаан project сургуулийн шийдэл яг санагдсан. Тэгээд энэ бодол хараад спортын туу ном зөвлөл одоо спортын туу тэгээд очнет одоо арга зэн ахатын чэнэ гэж жагаад зөвлөлийн шившлээ зөвлөлийн имано основной определение подкастов төрийн байгууллагын бас төсөв үнэхээр шинийг бас өөр чиглэл технологитой ашиглаж байна. What was considered because of events in the train, was to conception. За баярлалаа танд. За мөн одоо өнөөдрийн хэлэлцүүлэгт бас спорт холбоотын одоо төлөөллүүд бас өргөнөөр оролцож байна. За живж зүгийн холбоо, за цанын холбоо, за туйлзуур сэлмний холбоо гэдэг холбооны одоо хүмүүс бас ихэнх оролцож байна. За ингээд цаны холбооны
За, ерөнхий нарийн бичгийн дараагаар бас үр дүнтэй ажиллаж байсан. За, очир сүрэн таны микрофоныг нээе. Санал бодлоо хуваалцсан уу? За, сайн байна уу? Сонсогдож байна уу? Сонсогдож байна. Сайн байна уу? Сайн байцгаана уу? За, энэ сайхан та бүхэнтэйгээ уулзж байхдаа туслан дээрээс мэдчилж байна. Ингээд хаан чамаагүй байж байгаа хурал хийчдэг энэ айгүй айтайхан юм аа. Бүгдээр миний өдрийн мэндийг хүргэе. Тэгээд яг үүсэж байгаа нөхцөл байдалтай холбогдуулан ер нь бол бид нэр энийг боломж олгож хараад түрүүний алтаа өгш одоо түрүүний хүмүүсийн хэлдгээр бол ерөөсөө үүх түүхээ цэвэр зөв бичиж үлдээхгүй бол одоо саяхан манайх чинь нэг 60 жилийн ойгоо хийсэн хүмүүс буруу зөрүү түүх яриад өөрсдийнхоороо зохиогоод ирдэг юм билээ. Ялангуяа энэ ахмадууд. Тэгээд бид нар бол одоо тэр үед нь бүр төрхөн байтугай сурагчгүй байсан учраас одоо ахмад хүний хэлж байгаад итгэжээдэг яг бичээд тавьсан түүх баримт одоо улсын архиваас шүүгээд гарч ирдэггүй иймэрхүү асуудлууд маш их байдаг учраас энэ түүхийн асуудал дээр бол миний хувьд бол одоо яг энэ цаг нөхцөлийг ашиглаад одоо маш сайхан зэгцэлж авбал их зүгээр юм бэлээ. За хоёрдугаарт бол одоо 2018 онд нөгөө улсын биеийн тамир спортын хэрэгжүүлэх одоо явагдахад ерөнхий сайдын дэргэд одоо явагдахад биеийн тамир ямар чухал хичээл вэ гэдгийг одоо маш их тодтогч ярьсан. Гэтэл энэ дээр бол ямар нэгэн одоо шийдэл гэдэг юм гараагүй. Өнөөдөр одоо математик бусад одоо монгол хэлийг тийм математик гадаад хэл бүгдийг ингэж хааж болж байгаа боловч хүмүүсийн хөдөлгөөнийг буюу биеийн тамирын хичээлийг хааж болдгоо маа гэдэг бол үүгээр айгүй том тодорхой харагдаж байгаа. Тийм учраас одоо бид нар бол яг үүгээр дамжуулаад цахим хичээлийг айгүй тийм юутай стандарттай болгоод явуулчвал бүх төрлийн спортууд их айтайхан байна. Одоо яг яаж хийх гэдгээ бол одоо бид нар бас яг гаргаж чадахгүй байна. Энд одоо нэгдсэн ийм онлайн энэ зөвлөгөөгнөөр сургалтаар эхлээд биднэрт зааж өгөө. Тэгээ бид нар цаашаа яаж явуулах гэдгийг хийвэл их үр дүнтэй санагдаж байна. За одоогийн байдлаар яг бодлогдож байгаа юмнууд бол ийм байна. Тэгээд мөн судалгааны ажлуудыг хийвэл маш боломжтой бололцоотой байна. Гол нь нөгөө номын сангууд бас онгоохгүй байгаа болохоор уншиж бичиж тэмдэглэх юмнууд бас маш цөөхөн зөвхөн утсаар мэдээлэл авах жишээтэй нэг юм байна. Тэгээ энэ хэлэлцүүлэг болгонд оролцсноо. Цаашид ийм онлайн хичээлийг боловсруулахыг одоо зааж өгөөч гэж хүсэхээр байна. За баярлалаа танд. За бас олон аймгаас холбогдсон байгаа. За Увс аймгаас холбогдсон байна. За мөн Хөвсгөл аймгаас бас холбогдсон байна. Говь Сүмбэр аймаг, Өмнө Говь аймаг гэд бас олон аймгаас холбогдож байгаад бас дахин баярлалаа та бүхэнд. Дорн Говь аймаг бас байна. За Хөвсгөл аймгийн Олимпийн зөвлөлөөс холбогдсон байна. За энд таны микрофоныг нээлээ. Байна уу? За сайн байцгаана уу? Сайн байна уу? За таны яриа сонсогдож байна. За өнөөдрийн цахим хэлэлцүүлэгт оролцоод маш их баяртай байна. Өнөөдөр цахим хэлэлцүүлэгт манай СЭДЭВ Олимпийн зөвлөлд арга баяр сайхан манай биеийн тамир спортын газрын арга зүйч Бата арга зүйч миний биеинд оролцож байна. Сая тэр нөгөө суманд нөгөө орон тооны арга зүйч ажиллах гээд байна уу? Дуудаж байна уу? Байна, сонсогч чинь та яриа зүгээр. Тэр арга зүйч ажиллах тэр сан хүүгийн асуудлыг шийдсэн юм уу? Би тэгж ойлголоо. Энэ талаар бас нэг тодорхой мэдээлэл өгвөл сайн байна. Манай хөдөө орон нутгад одоо хөдөө суманд орон тооны арга зүйч ажиллах чиглэлээр бол бас нэлээд олон арга зүйчтэй болсон. Хөдөө орон нутгад одоо одоогийн байдлаар нэг 8-9 арга зүйчтэй болсон орон тооны. Тэгээд санхүүгийн асуудал дээр бас хэцүү байгаад тийм аа. Энэ дээр бас тодорхой мэдээлэл авах гэж бодож байна. За. Тийм, биеийн тамир спортын хуулийн дээр заасан заалтын дагуу сумын засаг даргаас бид нар бас мэдээлэл өгч байгаа. Тэр үндэсний биеийн тамирын дээд сургуулиас нөгөө нийтийн биеийн тамир хариуцсан арга зүйч чиглэлээр бас төгсгөж байгаа
юм байна. Тэгээ энэ бас их ажил өгдөлтэй хөдөө орон нутагтаа биеийн тамирын багш нар голдуу ажилладаг байгаа учраас мэргэжлийн арга зүйч ажил бол бас арай үр дүнтэй байхаа гэж бодож байна. За ойлголоо. Баярлалаа. Таны саналыг асуултыг бас би цааш нь уламжилж, за лавлаж, за хариу өгөх болно танд. За ингээд за Буяндэлгэр багш гараа өргөсөн байна. За таны микрофон нээлттэй байгаа шүү. За баярлалаа. Би түрүү яг өөрийнхөө нэг явцсан сэдвэрээс учраас одоо бусад хүмүүсийн саналтай холбогдуулаад хэлэн санал хэлье гэж бодож байгаамаа. За тэгэхээр ер нь бол бид бол энэ одоо онлайн судалгаа, түүхийн судалгааг бол энэ хугацаанд ер нь явуулж явах нь бол чухал байна. За тэгэхээр ер нь тэр биеийн тамир спортын түүхийн нэг үндэсний хэмжээний нэг одоо иж бүрэн цор хүчийг үтээх нь бол зүг байна. Тийм болохоор энэ дээр бол энэ бол ганц нэг хүний хийдэг ажил бол бас биш тийм ээ. Тэгэхээр энд бол бүр зөвлөл байгуул, редакцийн зөвлөл байгуулад энэгээрээ одоо өмнөх сурах хүчгүүдийн одоо агуулгад анализ хийж дүгнэлт гаргаад тэгээд шинэ сурах хүчийг одоо ямар үзүүлэлтээр талаар бичвэ гэдгийг ингээд дахиад одоо хийвэл зүгээр юм байна. Тэгээ энэ ингэж хийх юм бол одоо миний хувьд одоо дуртай боломжтой гэдэг юм сандааныг хэлж байгаа. Хоёрдугаар бол биеийн тамир спортын түүхийн талаарх судалгааны асуудлыг сондогдож байна. Тэгэхээр тэр судалгаа яг сурах хүчиг хоёр бол адилхан харьцангуй өөр байдаг. Сурах хүчиг бол яг тогтсон бүхний заавал мэдэх ёстой тийм үндсэн одоо мэдхийн зарчимдээ тулгуурлаж явна. Судалгаа бол урд өмнө хийгдээгүй мартагдсан юмнуудыг шинээр одоо гаргаж ирж зөвөр нь тавих юм асуудал байгаа шүү. Тэгэхээр энэ хоёрыг бол бид бас яхан ялгаж салгаж байгаа аль алийг нь одоо хөгжүүлэх бол одоо зүйтэй байна. Тэгэхээр бид ингээд олон сургуулийн төлөөлөлд ороод үндэсний хэмжээний сурах хүчийг бүтээе гэсэн төсөл юугаа гаргах юм бол бид нэг боловсрол соёлын яамын төсөл юм аагууд нь бас ямар байх юм бол тэрийг бол одоо бас баталцуулж зүгээр юм шиг санагдаж байна юм аа. За хоёрдугаар үндсэн асуудал ер нь яг одоо энэ чинь бол биеийн тамир спортын яг гал таваанд явж идэг улсууд байгаа учраас нэг зарим зүйлийг бас яг сайн анзаарахгүй гэж магадгүй. Би бол яг харьцангуй өөр мэргэжлийн өөр сургуульд ажиллаж байгаа учраас нэг зүйлийг их анзаардаг байхгүй. Тэгэхээр одоо бол дэлхийн одоо төвшин төрнгээд бүх ихтэй сургуулиуд бол дандаа олон улсын магадлан хэмжлэл авна гэдэг ийм чиглэл рүү явдаг. Тэгээд эндээ бол дандаа олон улсын шинжээчдийг ажилладаг. Тэгэхээр тэр шинжээчдийн үндсэн хилээд идэг санаа бол юу гэж хэлдэг вэ? Жишээ нь энэ ИЛТГЭГЧ яхад гэдэг юм уу? Өөр төрлийн багш ИЛТГЭГЧ яхад ягаад биеийн тамирын хичээлийг заавал нэгтэй сургууль үндсэн хичээл үзэх гэж энийг хас гэдэг юм шаардлага тавьдаг байна. Тэгэхээр ер нь одоо бид нар энэ яг Монголынхон биеийн тамир спортын хөгжлийн энэ бодлогын судалгаа үндсэн зарчмаа томьёолохын судалгааг бол нэн дараа бүрэлдэхүүн хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бид нар бол бүх нийтийн биеийн тамир гэдэг үзэл санаагаар явдаг. Цаана одоо бидний дагам дуурайх гэдэг өндөр хөгжилтэй гэж байгаа тэр улс орнууд бол бүх нийтийн биш харин хувь хүний тэгээд насан туршийн биеийн тамир явах хэрэгтэй гэдэг ийм зарчим гарч ирдэг. Тэгэхээр энэ хоёр үндсэн бодлогын хооронд тэрэндээ зөрөө гарч ирдэг санагддаг байхгүй. Тэгэхээр бид бол яг алигаар нь явах гэдгийг бас одоо дараа судалгаа хийх нэг зүйтэй юм аа гэж ингэж бодож байдаг юм аа. За тэгээд миний гурав дахь нь хэлэх гэж байгаа зүйл нь бол спортын төрөл зүйл болгон одоо өөрсдийнхөө үндэсний нэвтрхий төлөвийг бүтээх шаардлагатай. Эхний ээлжинд алдаатай оноотой ч байсан нэвтрхий төлөвийг бүтсэн байхад бол дараагийн шинжилэлт нь илүү сайжраад ингэж явна тийм ээ. Тэгэхээр одоо хэрвээ бид эхний удаагийн нэвтрхийд буруу зүйл хийх юм бол улам сайжраад ингээд цаашдаа бид одоо Монгол улсын одоо спортын нэвтрхийдийг хийх юм боломж үүсгэх байгаамаа. Тэгэхээр энийг ийм гурван саналыг л одоо таахын санд болгож байна да. За баярлалаа. За баярлалаа өгшөө. За энэ хүү хэлэлцүүлэг дуусны дараагаар бол энэ хүү хэлэлцүүлгийн одоо саналуудыг бичигт одоо бичиж та бүхэнд Монголын үндэсний Олимпийн хорооны одоо захим хуудасуудад нийтлэх болно. За мөн одоо энэ хүү бичлэгийг бол хийж байгаа. Энэ хүү бичлэгийг мөн одоо захим хуудасуудаараа нийтлж олон нийтэд хүргэх болно. За мөн одоо Өмнө Говь аймгаас холбогдсон байна. Одоо Өмнө Говь аймгийн биеийн тамир спортын сургуулийн захирал
За Баян мөнх багш холбогдсон байна. За таны микрофоныг нээлээ. Бано. За микрофон ажиллагаагаа болтой. За алтан цэцэг доктор багш гараа өргөсөн байна. За таны микрофоныг нээлээ. Багшны санчир гээд хүүхдээс юм асуумаар байна. За санчраа хаан төгссөн спортын эмч гэж юу ярих би одоо тийм анзаарахгүй өнгөрчлөө. Тэгээ өөрийгөө танилцуулаач. Хизээ төгсөн хаана ажилтээ? За санчир эмч таны микрофоныг нээсэн байх шүү. Хаана ажилтаад спортын эмч гинэ багш надад анх удаа чамайг харж байна. Тэгээ өөрийгөө танилцуулаад дөрөв ярьсан нөгөө судалгааны ажил хийж байгаа ажлуудыг чинь сонслоо. Тэгээ яг ямар чиглэл юм бэ? За би бол яг Орос улсын эрхөө хотод анх анагаахыг сургуульд хэлсэн орж суралцж ирсэн. За ингэж явах хөвчтэй бол боксинг спортоор хичээлж ирсэн. Бас тухайн хот мужтай боксинг хэмжээнүүдэд ороод мөн бол тэмцээс медаль өнтер аваад явж байгаад 11 онд Монголд ирээд бас үргэлжлүүлж сураад за энэ нөхцөлтэй бас аварт орсноосоо болоод бас өөрөө ингээд тэсэг хугацаанд дахин гэмтэл аваад хэвтрийн дэглэмд орсон байдیں۔ Тэгээд ингээд явж байхдаа яг ер нь бол хөдөлгөөн засал гэдэг зүйлийг бол илүү их судалж агаад за эндээс ер нь бол яг одоо бидний одоо яг өдөр тутамдаа ярьдаг нийтийн биеийн тамир тэ энийг бас ингээд илүү хөдөлгөөн засал руу оруулаад бас яг одоо хүмүүсийн чанарын амьдралын чанар за мөн чадамжуудыг бас дэвшлүүлэх боломжтой байна гэсэн бас дүгнэлт өөртөө тавиад за мөн хэвтрээс босготоо ч гэсэн яг энэ хөдөлгөөн заслаар бас босч ирсэн учраас за ингэснийхаа дараачаас бас фитнес бодибилдингээр хичээллээд за бас ингээд өөрийнхөө хэмжээнд амжилтуудыг хийсэн. За энэ явж байгаад би ерөөсөө спорт ангаах руу шүнэн дурлаад орсон юм аа. Ер нь бол Японд очиод хийсэн судалгаа маань болохоор яг ингээд шимт бодисын судалгаа байсан. Нутришн гэж ярьдаг тийм ээ бид нар имэлт бүтээгдэхүүн талаас нь бол илүү сайн мэддэг баг. За энийг яг спортод яаж хэрэглэдэг вэ? Мөн дээрээс нь одоо нийтэд олон нийтэд зүгээр нийтийн бие тамир одоо элит спорт хоёр чинь тустай шүү дээ тийм ээ. Тэгэхээр нийтийн бие тамир ер нь яаж хэрэглэх ёстой гэдэг. За Олимпын төрлийн одоо энэ хөө элит спортуудад яаж хэрэглэх ёстой гэдэг. За мөн дээрээс нь одоо яавал одоо энийхээ үр дүн илүү сайн гаргаж чадах уу? Яавал одоо булчингийн агшилт тэр суналт тэр чадамжуудыг дээшлүүлж чадах уу гэдэг судалгаануудыг бол Японд байхдаа өөрийнхөө бас яг дунд нь ороод ажиллаж исэн багтаа орж хийж исэн байгаа. Тэгээ яг энийг ч гэсэн өөрөө яг өөр дээрээ туршаад яг энэ бодибилдинг фитнес спорт дээр бас яг ингээд бодит байдлаар гаргаж ирсэн. За ингээд явж байхад ер нь бол яг мэрэгжил дэвшлүүлэх яг энэ чиглэлээр одоо нарийсахад манад бол угаасаа яг байдаггүй юм байлээ. Тэгээ тийм учраас ер нь ингээ хуваараа судалгаагаа хийгээд за мөн болоогүй бас нэг яг саяхан нэг имлэгээ байгуулсан мэдрэл дотор боломжтой чиглэлээр энэ имлэг дээр бол одоо яг спортын чиглэлийн бас яг үйлчлэгээнүүдийг хийж байгаа. Ялангуяа миний бас нэг судалсан зүйл маань юу вэ гэхээр хятадын зүү эмчилгээ спортын одоо яг олимпийн төрлийн спортод маш ихээр хэрэглэгдэж та бүхэн бас туулж ирсэн бах. Өндөр зэрэглэлийн тамирчдын бэлтгэлийн дараах одоо нөхөн сэргэлт энэ дээр бол зүү эмчилгээг бол маш ихээр ашигладаг. Тэгэхээр зүү эмчилгээг одоогийн байдлаар бол аюул ихээр судалж байгаа. За энэ дээрээс бас одоо яг өөрөө хоёр хүүхэд удирдаад бас судалгааныхаа ажил дээр нь одоо бас тусалт хэмжээд явж байгаа. Эннийхээ үр дүнг нь бас удахгүй бас танилцуулах баха. Тэгээ ингээд судлаад явж байгаад Америк нэгдсэн улсын human kinetic гэдэг хүний яг одоо энэ бие анатом физиологи талаас хэрхэн яаж ажиллахыг судалдаг маш том компани байдаг. NBA, FIFA тэгээ жудогийн олон улсын жудогийн холбоо бүх одоо дэлхийн том холбоодуудтай хамтарч ажилладаг. Тэдгээрийн дүрмийн дагуу, тэдгээрийн гаргасан журмын дагуу одоо яг тамирчдын бие халаалт тэр бэлтгэлжилт бүх зүйлийг нь судалж яг ингээд тухайн спорттой төрөлжсөн юм ер нь л нэг спорттой бол 200 гаруй төрлийн бол 200 гаруй хуудастай
номыг гаргадаг юм байлээ. Тэгээд энэхүү компанитай одоо яг хамтын ажиллагаа бий болгоод за энэ дээрээс бид нар би бол одоо яг энэ номыг нь орчуулж эхлэхэд байгаа. Албан ёсны зөвшөөрлийг нь аваад ингээд ирэхээр энэ өөрөө яг тухайн спорттой тэр тамирчдтай бэлтгэлтэн хүртэл ингээд маш өндөр хэмжээний одоо бас үр дүнгийн ахиулах ийм боломжуудыг бол өгд юм байна лээ. Одоо би та бүхэнд ингээд энийг харуулъя. Энэ бол сая орчуулад дууссан хөлбөмбөгийн антом Human Kinetics гэх энэ компани. Энэ компани та бүхэн ингээд хаягаар нь явж ороод бүтээлүүдтэй нь бол танилцж байна. За энэ бол ингээд ерөөсөө яг FIFA-гийн дүрмээр одоо яг хөлбөмбөгийн тамирчдын хувьд бэлтгэл ямар байх ёстой ингээд одоо бүлгүүдээс хамаарат. За баярлалаа санчирэмчээ. Миний компьютер гацчихсан боллоо. За санчирэмчийн саяны ярьсан одоо тухайн Human Kinetics гэсэн номыг бол би хувьдаа бол харсан байгаа. Тэгээд тухайн ном нь бол спортын төрөл одоо тус бүрээр маш нарийн одоо спортын ангаах ухаан талаас нь тайлбарлсан маш том одоо гарын авлага сурах бичиг юм байлээ. За энэ хүү одоо сурах бичиг бас Монголд ингээ орчуулагтаа хэвлэгдээд гарч ирвэл бас манай спортын салбарт бас ихээхэн бас тус нэмэр болох болов уу гэж бодож байна. Ингээд санчир эмчтэйг бас Олимпийн хорооны зүгээс бас цаашдаа олон тал дээр мөн хамтран ажиллах болно. Ингээд та бүхэн ч гэсэндээ санчир эмчтэй бас ингээ холбогдоод энэхүү тал дээр нь бас хамтран ажиллах холбогдоорой гэж хүсэж байна. Баярлалаа санчир эмчээ. За баярлалаа гацчихшээлээ. За Өмнөговь аймгийн спортын сургуулийн захирал Баян-МҮОХ сургуулийн холбогдож чадахгүйсэн одоо болцсон байна. За Баян-МҮОХ таны микрофоныг нээлээ. За байна уу? Байна, сонсогч байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр энэ онлайн цахим хэлэлцүүлэгт спортын олон салбарын төлөөллүүд оролцсон сайхан хэлэлцүүлэг болж байна. За одоо газараас холбогдож байна. Ажлын байрнаас, гэр орноос, амралтын газраас гээд энэ бас хэлэлцүүлэг их үр дүнтэй бас цаг үеэ олсон сайхан хэлэлцүүлэг байна. За энэ хэлэлцүүлэгт өнөөдөр би сургуулийнхаа спортын багш нарын төлөөлөлтөд хамт оролцож байгаа. За Өмнөговийн хувьд бол одоо өндөр зүйлсэн бэлэн байдал хөл хорооны дэглэм тогтсон. Одоо бүгд сурагчд бол гэр хориогоор багш нар бол одоо мөн одоо хөл хороонд гэрээр цахимаар ажил үүргэн гүйцэтгэж байна. За энэ хөл хорооны үед манай спорт сургуулийн багш нар маань бүгдүүтэйгээ цахимаар холбогдож хөдөлгөөний дутагдлаас хэрхэн сэргийлэх вэ? За спортын 10 төрлөөр дандаа одоо цахим хичээл хийж хамтарсан бэлтгэл сургалтыг одоо цахимаар ингэж хийж байна. За сургуулийн зүгээс бол одоо Өмнөг аймгийнхаа байгууллагууд болон бусад сургуулиудыг спортын янз бүрийн одоо хэлбэрээр челленжид одоо дуудаж ингэж оролцож байна. За миний хувьд бол бас одоо спорт сургуулийн төв сургуулийн захирал Зориг Доотор багш маань бас одоо сунаах челленжид дуудсан. За багш маань өөрөө бас 50 сунааж байна. За үүнд нь би одоо маш их сэтгэл өндөр сайхан байна. Энэ үеийн хүмүүс одоо залуучуудаа ямар сайхан үлгэр дуурайл үзүүлдэм. Өнөөгийн залуучууд бас 50 сунаана гэдэг бол их хэцүү юм. Тэгээ энэ челленжийг бас үргэлжлүүлж өөрийнхөө сургуулийн багш нар болон Монголын спортын сургуулиудын захирлуудыг урайлсан байгаа. Өнөөдөр бас энд зарим захирлууд ирсэн сууж байна. За одоо багш нар маань олон байна. Хамт одоо багшийн дээд сургууль төгссөн найзууд маань байна. За тэгээ та бүхэндээ өнөөдөр энэ хэлэлцүүлэгт идэвхтэй оролцож байгаа та бүхэнд баярлалаа. Дараагийн хэлэлцүүлэгт идэвхтэй оролцож санал бодлоо идэвхтэй солилцох болно. За баярлалаа. За баярлалаа танд.
За ингээд за фитнес клубүүдийн одоо үйл ажиллагаа хэрэгтэн явагдаж байгаа тухай. За аюулч багш ороод ирсэн байна. За таныг санал бодлоо хуваалцсан уу? Мэдээлэл өгнө үү хэмээн таны микрофоныг нээе. Байна уу? Аюулч багш. Байна, сайн байна уу? Сайн байна уу. За таны микрофоныг нээсэн байгаа шүү. За, та бүхэнд орон мэндийг хүргье. За, ер нь бол сайхан хэлцүүлэг болж байна. Одоо тасралтгүй үндсэндээ нэг цаг 30-40 минут боллоо. Олон янзын одоо эрдэмтэн багш нар маань бүгд л одоо өөрөөсөө байр суурийг илэрхийлсэн, санал бодлоо илэрхийлсэн хэлцүүлэг болж байна. За, фитнесийн хувьд бол ерөнхийдөө сая хөл хоройтой маш их сар гарan болж байгаа нээлээ. За тэгээд энэ хүмүүсийн ус бодоод байсан бүр анхцсан мал шиг одоо өтөр зүгүүд арайд их олоолоо ирэх юм бол харьцангуй клубүүдэд цөөхөн тоогоор тодорхой цагийн хуваартаагаар ажиллаж байгаа хоёр хэдэн клубүүд харагдаж байна. Бас найз нөхдөд хүрээнд болон өөрсдийнхөө явдаг клубүүдээр ажиллаж байхад нэг юм мэдлэлтэй байна. За тэгээд нэг хүмүүс бол бас нэг айц хүүцтэй их байх шиг байна да. За тэгээ өөр бол одоо ерөөдөө бүгд клубүүдийг нээсэн. Гэхдээ энэ чинь бүгдийг бас нэгийг өгөх шиг байна. Энэ бас тодорхой шаардлага тавиад ариун цэврийн шаардлага ариутгал энэ төр явагдаж энд бас нээгдэж байгаа болтой шүү. За энэ бүгд мэдээлэлтэй байна миний хувьд бол. За баярлалаа багш мэдээлэл хүргэсэнд. За баярлалаа. За ингээд цаашд бол манай захим хэлэлцүүлэх маань 7 хоногийн 2 дахь өдөр бүрийн одоо 19 цагт эхлэхээр байгаа. Тэгээд илүү одоо нарийн сэдвүүдийг бас тухай бүртэн зарлаад илүү нарийн сэдвээр цаашид гүн гүнзгий одоо хэлэлцэх болно. Та бүхэн бас сэдвүүдийн тухай за мөн энэхүү одоо захим уулзалтын тухай санал бодлоо манай Монголын үндэсний Олимпийн орооны захим хуудсууд болон за миний хувийн одоо мэйл хаягаар ирүүлэх боломжтой, фэйсбүүкээр мөн холбогдох боломжтой байгаа шүү. За ингээд одоогоор бол гараа өргөсөн санал бодлоо хэлэх хүн бол байхгүй байна. За ингээд энэ удаагийн захим хэлэлцүүлгийг за үүгээр өндөрлцгөөё. Ингээд та бүхний бүгднгийнх нь микрофоныг нээлээ. Гээд чөлөөтэй ярилцж болно. Та бүхэн баярлалаа.